Сайн бацхан үзэгчтэй. Эн төлөвлөлийг сонгоо үзэж байгаа та бүхэндээ баярлалаа. Улаан бол ярилцсан маань хэлж дуугар хэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Монгол Улсын хөдөлмөрийн баатар Гавья Тэмэрчин, Монгол Улсын аварга Балжиним, Монгол Улсын аварга Хангай, Монгол Улсын зам, Монголын үндэсний бүхий холбооны ерөнхийлөгч Магалжив, Монгол Улсын начин Батцал нарын тэргүүтэй бүгчүүд ярилцсагт маань ирсэн байна. Аа өрөөнд маань ирсэн байна. За сайн бацхан уу. Бүгдээрээ сайхан уулзсооч юм. За бид Олон нийтийн захим сүлжээнд зарласны дагуу өнөөдөр Монголын үндэсний бүхийн дүрм, түүний хэрэгжилт, түүний өөрчлөлт, замун допингтой холбоотой асуудлаар гэсэн үндсэн хоёр сэдвээр ярилцахаар ирсэн байгаа. За шууд ярианд орноо. За сүүд Монгол бүхийн дүрмд өөрчлөлт орулсан. Монгол бүхийн дүрмд өөрчлөлт оруулах дарааллын тухай холбооны тэргүүнээс асуулт эхэллээ. Ер нь Монгол бүхийн дүрмд яаж өөрчлөлт оруулад хин ямар саналын хүрээндтэй тэгээд яаж баталгаажуулаад яаж явдаг вэ? За. За Монголын үндэсний бүхий холбооны дүрмд холбооны дүрмд заасан байдаг. Монголын үндэсний бүхий холбоо нь барилдааны дүрмийн зөвлөл гэсэн зөвлөлтэй байна. Ёс зүйн сахилгын хариуцлагын зөвлөлтэй байна. Хяналтын зөвлөлтэй. Ийм гурван бүтцтэй. Түүний нэг нь барилдааны зөвлөл. Барилдааны зөвлөл бол бүхийн барилдааны дүрэм. Бүхийн барилдааны дүрэм гэж зүйлийг хийж гаргаж баталдаг. Хэдэн хүн байдаг? 25 төлөөлөлтэй. 25 төлөөлөл маань бол 21 аймгийн өгчүүдээс бүрдсэн ийм төлөөлөл байна. Хөлийн цэц засвал, гарын даа гэж JD-ийн багийн гишүүд байдаг. Зөвлөлийн дарга нь бол манай Дэдэргүүн аварга, Балжиним аварга байдаг. Тэгээ гол хэлэх юм бол энэ бол 1-2 хүний төлөөлөл байдаг зүйл биш. 25 төлөөлөлтэй, 21 аймгийн төлөөлөл. Тэрийг яаж сонготон дэр хүмүүсийг? Дөрвийн зөвлөл бол Монголын үндэсний бүхий холбооны ихийн хурал дээр анх яригдсан зүйл. Энэ дээр бүхчүүд саналаа өөрснөө өгсөн. Дөрвийн зөвлөлд орёо гэдэг. Тэгээ дөрвийн зөвлөл тэр тухайн хурал дээр бол 30 гаруй хүмүүсийн нэрс өгсөн. Тэгээ үүнээс 25 хүн нь орж ажиллая гэдэг ингээд ажилласан. 30 хүн нэрээ өгөөд тэр 25-ыг хэн сонгот вэ? Аа, зарим нэрээ татах асуудал байна. Татуулчихдаг юм уу, татчихдаг юм уу? Татаж, өөрөө нэрээ татаж. Нэрээ татчихсан. За, сүлийн өөрчлөлт. Сүлийн бүхэн дүрмийн өөрчлөлт. Ер нь бол дүрм өнгөрсөн жилийн наадмын өмнөөс хавлаад бас нэг хугацаатай болоод өмнөөс байгаагүй шийдлүүдийг хийж эхэлсэн. Аа, энэ идэвхээр харж байгаад идэвхийн харилцаад олгосон хугацаанд таялцаагүй болвол идэвх санаачлаг баг байсан гэж хүлийн зөс үзээд. Тэгээд баг байсан хүнийг талмийн өгүүлдэг болсон. А сүүлд энэ нь бас маргаан дагуулсан учраас нэр бүхий бүгчүүд эсэргүүцсэн учраас дүрмд өөрчлөлт оруулад харилцсан тэгш адилхан барьц авдаг юм дүрмийн өөрчлөлт хийсэн. За энэний зорилго чухам ямар байсан юм бэ? Дүрмийн зөвлөлийн дарга. Энэ яг хаанаас санаачлан гараад яаж хилцээд явсан юм бэ энэ өөрчлөлт? Албаны дараа саналын дагуу тэгээд санаачлал. Холбоонд ирсэн санал хин санал өгсөн юм? Тэрний нэг төгсч тэгээд өгчүүдээс одоо хасагдчихсан. Тэгээд хасагдчихсан хөндлөлтөө гэдэг юм санал өгсөн. Зүр аваагүй. Таавал нөгөө нэг бүх өгчүүд гомдол гаргаад гэдэг асуулт асуулаа шүү дээ. Энэ дэр бол гомдол гаргасан асуулт байхгүй. Таахгүй. Баггүй. Албан ёсоор үндэсний бүхий холбоонд энэ хасагдсан асуудал би гомдлолтой байна гэж хандсан асуудал байна. Тэгэхээр бас энэ асуултанда оновчтой асуулт бас тавих хэрэгтэй болов уу гэж бодсон. Би тэргүй өөрөө зөвлөхлөө шүү дээ. Би тэгээл асууж байгаа. Аа, бүгчүүд санал тавьсан бол биш. За тэгвэл бүхий холбоо өөрөө за би энийг бас тайлбар яаж явсан гэхгүй. За үндэсний бүхий бол ингээд цаггүй байсан зүйл бол огт биш. Дөрөвөөс та асуултанда тэгж асууж явсан цаггүй байсан өөрчлөлт орсон гэдэг. А 4 жил бол энэ хасагддаг дүрм орсон. За хасагддаг дүрмийн өмнө бол одоо дан барилдаж, сэрүү барилдаж, барьцтай барилдаж, нохор шуудагдах гэдэг бүгд зингээ цагтай байсан. За үзэгч олны зүгээс тэр 22 оны одоо заал тэмхэн барилдаан дээр манай хоёр бүх тухайн одоо хоёр хатцаг байсан. Одоо улсын аслан Орхон Баяр, улсын зан Баяр Батлзы 2 бол одоо цаг 20 минут. А 120 минут 2 цаг ингээд барилдаад. За энэ дээр бол таа хүмүүс харж ирсэн. За ингээд хоёр бүхийг хараад төмөө олноороо суугаад ах уу
яах вэ гэд. За энэ асуудал маань бол наадмын өмнө үндэсний бүхний албаны бүхний одоо барилдааны дүрмийн зөвлөл дээр бас ингээ яригдсан байна. За энэ бүхний барилдааны зөвлөл за үндэсний бүхний албаны тэргүүлэгчд гэдэг удирдах зөвлөл за үндэсний бүхний албаны удирдлагууд бол энэ дүрмэн дээр бол бүгд дээр анхаарч ажилладаг. Яавал одоо уламжлалаа бас хадгалаад явж байгаа хөө. А яавал энэ цаг үетэйгээ нийцээд дүрм журм байх вэ гэдэг. Энийг бол ингээд төгс шийдчих зүйл бол бас биш. Тий. Таны одоо хилдэгчлэн, үздэгчлэн цаг нар хоног өдргүү гэвэл одоо байж болохгүй зүйл болчтой. А цаг нартай энэ олимпийн төрлийн спорт, бусад спорттой жишэх бас хэцүү. Тэгэл одоо эндээс хамгийн зөв гэсэн хувилбарыг энэ дүрмийн зөвлөлийн хамт олон нөхдүүд бол ингээд гаргадаг. Эднэр бол өөрснөө нэг сэтгүүлч юм биш шүү дээ. Эднэр бүхний тогоондоо хамгийн дээдл манай Олжаавар бол одоо 50 гаруй жил ингээд үргэлж. Хамгийн олон дэлхийн олимпиад барьцсан тамирчдыг бэлтгэж дасгалж уус. Ийм одоо зөвлөл энэ дүрмийг баталж гаргадаг. Хэдэн үеийн сонлоор баталсан? Алин? Саний дүрм ээ. Дүрмийн зөвлөл нь. Энэ би түрүү хэлээ 25 хүний бүгдээрээ дэмжиж үгүй ээ. Энд чи эсэргүй л үгүй яах. Одоо ямарваа нэг юм бол олонхийнхөө санлыг дагаж байна. Ань тэг хэдэн үе юм бол гэж яахгүй. Тэр сонин шүү дээ. Хэдэн 25-ын хэдэн үн жишээлэл өөрчлөлт өгсөн өгсөн байхаа. Энэ протокол дээр нарийн тусгад хүмүүс байлгүй яах. Байлгүй. Нийт хэдэн хүн санал өгснөөс тэдэн дэмжиж тэдэн эсэргүүцлээ. За 26 25 энэ бол нээлттэй болсон орол. Энд дэр бүх хүмүүсийг ирж болно гэсэн. А багш нарыг ирж болно гэсэн. Бүхний барилдааны шүүдэг одоо дэнсэлдэг цэцүүд зас оролцдог засуулуудыг бас ирж болно гэсэн. Ингээд бол 26 хүн байсан. Дөрмийн зөвлөл бол 16 хүний бүрэлдэхүүнтэй байхад бол ингээд хурал хүчин төгөлдөр. За тэгээд 70 орчим хувийн саналаар бол ингээд дөрмийг бол өөрчилсөн байна. Энэ шалтгаануудыг бол бас таавал бас мэдчихэж байгаа. Дөрмийн зөвлөлийн гишүүн Баха Бацуул Ачин тийм ээ. Дөрмөн зөвлөл дээр яг энэ дөрмийн өөрчлөлт дээр бүхчүүд ерөөхдөө ямар саналуудыг тавьж байв? Тэр хурлын сонин сайхныг хэлээч. Бас олон нийт нээлттэй шээс учраас сонирхож байгаа. Дөрм яг 25 оны бүрэлдэхүүнтэйгээр дөрм энэ зөвлөл хуралдсан. Тэгэхээр энэ дээрээс дийлэн холонх нь одоо дөрмийн өөрчлөлт одоо хасдаг дөрмийг одоо болиулаад та хамгийн төгсгөлтөн золгооны дараа шуудаг болон энэ суг авсан байдлаас хаилцтлын барилдуулна гэсэн энэ одоо дүрмэн дээр санал хураагаад энэ дэмжигдээд тэгээд үндсэндээ энэ үгээрээ баталцсан гэж би ойлгоогүй. Яг хэдэн одоо 2-оос 3 барилдаан дээр ер нь туршигдаад тэгээд эцэслэгдэнэ гэсэн тийм ойлголт таа. Тийм ойлголт гэж юу гэж байгаа юм. Тэр дөрмийн зөвлөл дөрмийг батлах чинь бас нэг жигтэй журамтай юм байдаг юм билүү дээ. Тэрэн дээрээ дөрм өөрчлөсөн тохиолдолд техник нэгсэн тусаалan даахгүй. Энэ одоо хурлын протокол дээр ч гэсэн явсан л да. Энэ дөрмийн заалт одоо энэ өөрчлөгдөд магадгүй шууд өөрчлөгдөд батлна гэсэн тийм асуудал бол байхгүй. Батлагдаагүй угаасаа. Би тэрийг бол сайн мэдж байгаа. Ягаад тэгэхээр эн ийм дөрмийн өөрчлөлт явна мэдээч шинэ ямыг туршин тэгжээж албый осны болгоно гэж би ойлгосон. Тухайн үед тийм юм явсан. Одоо ер нь 128 бүхтэй барилдаан дээр энэ дөрмөн маань туршигдж эхлэгээгүй байгаа. Үгүй 256 дээр туршигдаагүй зөвхөн 128 дээр нэг барилдаан дээр л явсан дөрмөн байна. Тэгэхээр энийг би нэг 2-оос 3 барилдаан дээр явж ийж ер нь дахиж нэг хуралдаж ийж эцэлэх байх гэсэн бодолтой байна. Тийм дөрмөнтэй юм. Гэхдээ яг энэ дээр ойлголтын зөрүү гарч ирж байгаа юм байна. Үндэсний бүхэл албаны дүрмийн зөвлөл бол дүрмээ одоо боловсруулад дүрмээ зөвлөлийнхөө гишүүдэд санал хураалгаад батлана. Туршилтын барилдааныг бол энэ дээрээ хийж үзье гэсэн саналууд бас зөвлөлийн гишүүдээс бас гарч ирсэн. Тэгээ хийхгүйгээр туршилтын барилдаа хийхгүйгээр батлаад явъя гэд хэрэгжүүл явцсан. Хэрэгжүүл явцсан чинь. Саних туршилтын барилдаанд хэрэгжсэн дүрмийн дагуу явсан барилдаа нь. Наврузын барилдаан 128 бүх сумын зааны 512 40 сумын зааны барилдаа ингээд хэрэгжээд явсан. Энэ бол одоо Бацуул наа чи ягаад батлаагүй гэж итгэлтэй хэлээ. Бодож байна гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр яг гоо яг би бол өөрөө энэ саналын эсрэг байсан юм л дээ.
тэгэхээр ягаад тэгэхээр өсөр бүхчүүд одоо ингээд хайлцахгүй их удаж байгаа гэх тэгээд тийм асуудал гарч байгаа шүү дээ. Тэгээд миний байр суурь бол ямар нэгэн байдлаар хайлцаад одоо дараагийн одоо барилдааныг даваг түргэн шуурхаа эхлүүлэх ийм л одоо бодолтой. Би яг одоо яг хөнгөн жингийн одоо бүх болохоор яг өөр дээр бас туулдаг одоо зовлонгол бас яриалт хийж сууж байгаа. Гэхдээ манай хөнгөн жингийн бүхчүүдийн оролцоо бол үндэснийхээ холбооны дүрмийн зөвлөлчдөр ер нь оролцоо их сул л да. За хоёулаа энэ тухай ярина. Тэр дүрмийн зөвлөлтөөр сугдгийг гэдэг санал ханаас орчихсон. Сугдгийг гэдэг санал ер нь орж ирсэн явж ирсэн. Орж ирсэн явж ирсэн гэдэг нь юу гэж аа? Холбоо өөрөө тийм санал. Тийм холбоо өөрөө тийм санал дэвшүүлсэн. Холбоо би эсрэг байсан л да тэрэн дээр. Холбоо тийм санал дэвшүүлнэ гэдэг нь холбоо яаж ямар одоо санаа дээрээс те ямар хүмүүсийн бодол дээрээс нэг хийдэг. За энэ бас нэг юм алгасаад явчихчих шүү. Яагаад хасч болохгүй энэ хасдгийг болох асуудал үүсэх вэ гэдэг зүйлийг бас ярих. Тийм энэ бол хоёул тустай ярина. Дөрмийн яаж батлсан дараа нь дөрмийн онцлог гэдээ ингээд бүгд. Тэгэхээр энэ бол бас хэлэхгүй байж болохгүй. Ингээд алгасч ярьж болохгүй. Монгол бүхий одоо бас нэг үндсэн философ нь бол давж хайлцнаа гэдэг зүйл нэгдүгээр байга. За хоёрдугаар одоо энэ камерын шүүлт за энэ хөлийн цэцүүдийн үндэсний бүхэн холбооны буюу Монгол бүхэн өргөнд ажиллаж байгаа наадам дарилд ажиллаж байгаа хөлийн цэцүүд бол маш хариуцлагатай ажил болж эхэлсэн. Энэ талаар бол одоо маш хичээж ажиллаж байгаа бид нэр. Цэцүүд маань бол одоо сайн ажиллаж байгаа. Гэтэл энэ итгэхээр ингээ хасдаг дүрм 21 аймгийн наадам 330 сумын наадам дээр яаж хэрэгжих вэ гэдэг бол одоо хамгийн том одоо асуудал болж байгаа. Итгэхээр ингээ хасаад яваа. Өмнө жилийн наадам бол маш олон жишээ төгөөс. Тийм. За тэгэнгүүт бид бүхэн мэдж байгаа. Манайхан ч амиг сум гэлтгүү одоо сум дотроо багаараа хүртэл ингээд талцаад наадцгаадаг хүмүүс багхгүй. Энэ дээр бол нэг бүх унахгүй байхад л одоо цэцүүд ингээд ажиллана. Тэгэхээр 3 дахь зүйл нь болохоор мэдээж энэ одоо бүхчүүдийг хурдан шуурхаа барилдуулах тэр одоо холбоо анхаарч ажиллаж байгаа. Уламжлал гэдэг зүйлийг алдахгүй байх хэрэгтэй. Үзэгч олноо бас одоо яаж хилэхгүй байх гэдгийг харах хэрэгтэй. Тэгэл одоо энэ гол одоо зүйлүүдэд харгалзаж үзээд энэ дүрмийг одоо харж үз. Одоо эргэж харъя гэдэг зүйлийг бас. Эргэж харъя гэдэг зүйл дээр орохлоор нэгэнт одоо бүхний хөгжил бас тодорхой хэмжээнд гайгүй төвшөнд явж байгаа гэж байна. Залуучуудын бэлтгэлжилт бий бэлтэр ижил хэлцүү болсон. Одоо 300 гаруй залуу бол одоо үндэсний бүхэн одоо барилдаанаараа ойролцоо хэмжээнд барилдахаар байна гэж үзэж байна. Би нэг аймгийн аслангууд, улсын цолтонгууд заа нацгийг хэлж штэ. За энэ залуучууд бүгд зэрүү барилдаанд барилдаж байна. Бүгд золгооноос барилдаж байна. Золгоо ингээд энийг судлаад одоо мэрэгжлийн байгууллагын хүнээс энэ ахмад өгчүүдээс багш тасгалжуулагчнараас ингээд асуухаар тэр золгоон дээрээс мэх хийж барилддаг барилдаан их цөөхөн болцсон байна. Өөрөөр хэлбэл тэр шуудаг ингээд атгаад барилдж хаад халж тавиулах гэдэг. Хүнийг юм хийхгүй одоо нэгдлийн барилдаа мөн халж тавиулаад ингээд хийдэг. Тэгэхээр тэр тэгшвэр гэж нэрлээд байгаа барилдааныг үндэсний бүхэн холбооны зүгээс энэ дөрвийн зүйлийн хуралдаа энийг ингээд ийм санал байна. Дөрвийн зүйлийн гишүүн болгон өөр өөр сандуудаа бас илэрхийлээчээ гэж хэлсэн. Харьцангуй хоёр шуудаг бариад халж тавиулахаас энэ нэг шуудагтай нэг сугдаатай барилдаан бол халж тавиулах магадлал нь бол 70-80% та байна. Өөрөө бол одоо өндөг бүхэрлдсэн шүү дээ. Сайн адмаар барилдсан, бэлтгэл гарсан, мэдэрсэн байх гэж бодож байна. Тэр шуудагны барилдсан. Балчиным авраг холбооны удирдлагууд ярилцж байгаад оруулаад ирдэг юм уу? Одоо тэр процесс нь одоо сонирхол байгаад шүү дээ. Тийм. Холбоо өөрөө оруулаад ирсэн гэдэг нь гол асуулт хэрэг лээсэн. За би дөрөв хэлсэн. Дөрмийн зөвлөлийн хурал нээлттэй гэж хэлсэн. Тэндэр би ч орох одоо ихтэй шүү дээ. Би бүх хүнийхээ хувьд орч уу. Тэгэхэд эндээс бол нөхдүүдэд ямар санал байна аа? За эхлээд бид хэд бол мэдээ зарчмын хувьд энэ үндэсний бүхий итвэх харддагыг боловлох уу гэдэг дээр ингээд санал гарсан. Ийм ийм үндэслэл байна аа. Амиг сумын наадмын хүндрэл байна. Уламжлал философи нь алдагдчих. За энэ дээр бол хэдэн хувираа?
Би зүгээр хардаж асууод. Аа. Өөртөө хэрэгтэй өөрийнхөө одоо барилдааны онцлог тааруулсан ихийг барьцыг оруулах санал холбоо руу ингэж оруулаад холбоо хурлаад тэгж хийдээд одоо жишээлбэл хангаа аврагын барилдааны онцлог тааруулаад гэдэг юм эсвэл бусад жинтэй том цолтой бүгчүүдийн лоббинд ороод ч үгүй юм дүрм батлуулсан ч үстэй. Тэгээ хаанаас орж ирж байгаа юм бэ гэдэг тэрэн дэх асууад байхгүй. Одоо энэ дээр хангаа авраг бол та энэ суудах барьцанд бол дуртай бай. За дөрмөн зүйллийн хорлд бол бүх бүхчүүд одоо оролцох боломжтой байсан. Харамстаанууд оролцоо сансныг бол баг байсан. Зарлсан юм уу? Зарлалгүй дээ. Бараг 14 хоногийн өмнө холбооныхаа пэйжээр зарсан. А би зүгээр бүх хүнийхээ үднэс бас яг ид барьж байгаа хүнийхээ үднэс бас тэр дөрөн ер нь яг яаж явагдгийг тэгээ анх удаа дөрмийн зөвлөлийн хурал ош сууж үзсэн. Тэгээд өөрөө ч гэсэн одоо бүхнийхээ хувьд оролцох ёстой гэдэг утгаас оцсон. Түүнээс би нэг өөртөө таарсан тий. Барьцыг одоо тэр санал гаргаа тэрний хараас явуулсан юм. Хурал дээр санал хэлсэн үү? А хэлсэн. Ямар санал хэлсэн? А бид нар бол эхлээд энэ итгэхээр давуулах уу болох уу гэдэг дээр бүгд саналаа хэлсэн. Бүх бүхчүүд маань итгэхээр давуулах бол буруу юм аа. Энэ бол одоо уламжтлаа. За одоо зурж байна. Би эсрэг байсан ш. А тийм. Батсууд ерөөсөө. За тэр сугддаг байрсан дээр ямар санал таасан? Та юу нэмар санал хэлсэн? За нэгдүгээр асуудал дээр тийм санал хэлсэн. Түгээр асуух гэсэн. Дараа нь барьцны асуудал. Тэнгүүд одоо сэрүү барьц байна. Барьцнаас барилдаан байна. А энэний дараа хайлцахгүй бол яах вэ гэдэг дээр бүхий холбооноос Өөрөөс та миний зүгээс гэж инж болно бас тэрийг өөрөө холбооноос санал оруулж ирсэн. Тэгээд дөрмийн зөвлөлөөр хуралдаа. За энэ юм болох уу болохгүй юу гэдэг дээр одоо дэмжигдээд энэ сунтах барьцсан. Хэрэгжиж явах хэрэгсэн. Дөрмийн зөвлөлөөс гадна ишний бүх ирсэн. За бүхчүүд 15 6 бүх байсан. 15 6 бүхчүүд донд боцолно чам. Би байсан. Жингийн хувьд ямар хүмүүс ирсэн? Тэ ер нь голдоо тэнд тээ том одоо жим мас ихтэй бөхчл орс. Ерөөсө баг жинтэйгээс сүрэнжи орслон бит хоёр л байсан л та. Сүрэнжи орслон юу гэсэн? Сүрэнжи орслон бит хоёр нэг байр суурин дээрээс. Нэг байр суурин дээр. За хасах дээр. Үгүй итгэхэр хасах дээр. А итгэхэр хасах дээр үү? Итгэхэр хасах дээр сүрэнжи орслон дэмжсэн. Нөгөө барьц барьцны асуудал дээр бол хоёр нэг байр суурьтай байсан биз дээ тий. А би дэмжихгүй гэдэг байр суртаа байсан энэ барьцыг. Дөрвөн зөвлөлийн тэргүүнээс юм асуух гэдэг. Одоо ингээд нийт идэвхтэй барилж хэдэн бүх гэдэг. За одоо нэг 1000 гаруй. 1000 гаруй бүх байна. За 1000 гаруй бүх ямар дөрвөн барилдахыг дөрвөн зөвлөлийн 25 хүн шийдэх гэж байна. А ингээд нээлттэй болно гэдэг ингээд зарлж байна. Тэг бүгднгээс нь санал авахыг ирэмэлцэж байна. Тэ? Энийг бүр ирүүлэх үүрэгддэг юм уу? Ямар нэг байдлаар тэнд нэг 30 хүн 30 гаруй хүн шууд шийдчихэд нь шүү дээ 1000 хүний барилдаа нэг. А нөгөө хүмүүс нь нэг өөрсдийнхөө бас онцлог тааруулах өөрчлөлт явчаасаа гэж мэдээж ийд өөрчлөлтөж байгаа хүмүүс бол янз янзын бодолтой ирдэг байлгүй. Тэгэхээр энэ сэргийлэх ажлыг холбоо болон дөрмийн зөвлөл яаж авч хэрэгжүүлдэг юм бэ гэж. Зарлагтаа яаж зарлдээ, дивжэнүүдэд хилдэв юм уу, фэйсбүүк дээр зарлаад өргөт юм уу, энэ дөрмийн зөвлөлийн хуралдаан дөрмөн өөрчлөгч шүү бүгчүүдийн санал ярил гэж. Дөрмийн зөвлөл гэдэг бол арт хорлт болсон л да. Гэхдээ ер нь олон улсын практик гэж бас гэдэг арга хэлтэл. Одоо энэ 70 жил татгалж үргэлжлэж ажиллаа. Дуудагийн дөрвөн яаж батлагддаг вэ гэдгийг бол сайн мэднэ. Тийм учраас энд бол гараг 230 орны хэдэн мянган дуудаачд одоо манац ихт бараг одоо 5-6 мянган болж чадах ус. Дуудаачдын дөрвийг бол зөвхөн одоо юуны холбоо батлна. Төвнөөс их хүн болгоны тантыг аваад одоо тэр маргаан хийгээд байхгүй. Энд бол тусгай тусгай төлөөлөгч ажиллагаа тэгээд батлна. Тэрний дагуу дөрмийн зөвлөл гэдгийг бол их хурлаасаа байгуулад одоо юуны албаны хурл болоод
тэн дотроо бол ганцаалт орсон юу гэхээр зэрэг тэрийг одоо өөртөөх саналаар авах гэдгийг хийж өгөөд ганцаалт орсон дөрвийн зөвлөлийг тэтэрг багснаа гэсэн нэг ийм залт өдрөө. А тэгээд тэр утгаараа л одоо дөрвийн зөвлөл бол одоо тойрон 5 хүнээр дөрвөн утгаас ондрах юм л дээ. Түүнээс л одоо хүмүүс ингээд тэн дотор төлөөл орсон л байна. Тийм учраас тэрийг одоо үндэсний бахид гэсэн бас өөрө дийн харгалзахгүйгээр барилддаг, талбай хязгаарлахгүйгээр барилддаг үндэсний уламжилгээд байна. Энэ хэдий харгалзах дөрвөн батлна. Тэгээ бидний хувьд бол одоо бас энэ дөрвийг сольж байгаа нь болохоор энэ хүмүүсийн тэр юу санал хөшлтийг одоо шуурхаа шийдэж бас нэг зөв гаргалгаа болох. Төрөөчийн одоо тэр тойрвилдэг барьтчин бол одоо бас хүмүүсийг таргалуулдаг, мэхгүй болгосон гэдэг зөндөө одоо утгатай бас тэр нь халагдаад бас барилдаа бол тайхан болоод ирсэн. Бэлтгэл сургуульч гэсэн тэндээ зориулсан бэлтгэл сургуулиуд хэрэгтэй. Хурдтай сайхан барилдаанууд гардаг бол энэ дээрээ бидний ганцлаад болж байгаа юм бол тэр хамгийн сүүлийн халагдах байна. Энийг яаж одоо гарах уу гэдэг гаргалгаан дээр бид нэр олон дахин ярилцж байгаа юм л да. Тэгээд энийг өөрчлөөд яваад тэн дүнд бас явсаар байгаад нэг гаргалгаа гарах байх гэдэг ийм бодлоор явж байгаа юм. Түүнээс биш одоо ицсэн юм байдал ингээд хэдэн хүн цуглаад нэг том хүн зориулаад ийм төрм гаргаж байгаа юм ирээс байхгүй. Энд бол чөлөөт оролцуулж байгаа, чөлөөт саналыг авч байгаа юм. Зүгээр энгийн одоо зөвч хүртэл над руу утастаад бичиг өгөөд одоо ийм бинкмар байна, ингээд салуулмаар байна, хуйлынгийн цалмаар байна гэсэн зөндөө санал санаачлууд ингээд ирдэг байхгүй юу. Тэгээд тэнд дотроос аль боломжтойг нь сонгохын төлөөл явж байгаа. Тийм учраас нарийн учрыг ямар нэг жирийн дэгсэтгүүлж байгаа биш. Ер нь бүхчүүд сайн мэдж байгаа шүү дээ. Онцлогтой уламжлал нь өөр одоо жудуутай харьцуулах ямар ч боломжгүй. Тэгэхээр жүлөгийн дүрмийг 25 хүн хийж байгаа юм чинь манайх 25 гэдэг бол мохорлож шүүд өгнөлт болоо явчихна тийм. Одоо ингээд нэг жингийн хувьд өөр ялгамжтай хүүний онцлогуд нь өөр учраас бүгднийн саналыг тусгах нь тал нь хэрэг байт юм бол доо гэж. Ингээд ямар ч сан дүрмийн өөрчлөлт хийжээ. За энэ тэгш барьцсан яг эсэргүүцсэн шалтгаан чи юу вэ? Тий, тэгш барьцвал ерөөсөө одоо энэгээр шуудхтаа энэгээр сухтаа байгаа шүү дээ. Одоо жишээлбэл одоо өндрөөс 190 м хүртэл өндөр бүх барилдж байна. Доошоо 1.70 санж хүртэл одоо бүхчүүд барилдж байна шүү дээ. Тэг энэ хоёр хүний одоо энэ жирстэс ялгаа байна. Одоо энд сухтаа шуудхтаа эндрээс яаж барилдаа гарах вэ? Хандлт татчихж л барилдаан гар. Хандлт татхад яг нөгөө нөгөө метр эртэй хүн, метр 70-тай хүн хоёр ч одоо жишээлбэл одоо манайхаас хамгийн өндснөөх хамгийн намхан тамирчин гэвэл одоо ган ууй тий арслан та мэдээ тий. Тэгээ одоо тэр хүн одоо жишээлбэл одоо ханга урахта барилдахад энэ барьц бол ерөөсө тэнгэр газар хөхгүй. Тэнгэр газар. Тэгэхээр энийг л би эсрэг үтчил хэлсэн юм л та. Одоо энэ ингээд явлаа гэж бодоход өндөр дээр нь жингээ нэмж тохо бодол орж ирэхгүй. Хөнгөн жин төгчүүд орж ирнэ. Гэхдээ одоо тэр жингээ нэмээд одоо жишээлбэл энэ бол бэлтгэлийн хувьд бол хамаг хүндийг өргөж одоо бэлтгэл хийсэн нь л одоо энэ барьцсан дээр давуу болох гэдэг гоохгүй юу ер нь бол. Яа ч утсан. Цааш гисэн хүндийг өргөж бас болно шүү дээ. Тий. Гэхдээ миний хувьд бол хувь хүний онцлог биш гурдаа барилддаг. Би техник тактикаар барилддаг. Хүчний үзүүлэлт давуу гаргадаг. Одоо тэр нуруу жин дээр үнэхээр үнэхээр тэгэхээр газар ялгаатай байгаа учраас гэж тавьчихжээ шүү дээ. Тийм, ер нь энэ бол жоохон ялгаатай барьц байна л гэдэг хэлээд байгаа. Тэгэхээр золгоо бол бас учиртай энэ барьцыг утгад. Харьцангуй тэгш гэж хэлээд байгаа да ер нь бол орхоор барьц байхгүй. Тэгэхээр энэ барьц гэдэг бол бас надад бол тийм таатай санагдаа үлч. Зөрөх дотор харьцаг бас өөрөө байр суурь илэрхийлсэн биз. Энэ бас үнэхээр тэгш барьц бол биш шүү гэж. Үнэхээр хүмүүсийн бие онцлог шалтгаалаад энэ ялгаатай тусахгүй. Би бол энэ дээр анч эсрэг байр суурьт. За. Яг хоёр бүх адилхан барьц авч байгаа. Сугны. Аа. Тэндээс маш олон хөлбөр мих гарч одоо барилдаан гарах болно. Тэндээс одоо шууд ингээд зөрөхөөр чинь халаал халаал тавьсдаг шүү дээ. Аа энэ сугыг бол алж чадахгүй шүү дээ. Тэгэхээр маш олон одоо тэндээс утгаж болж байна. Хавирч болж байна. За мордож болж байна. Хүйлж болох ч юм уу. А шахадч болно. Маш олон барилдааны хөлбөр гарах учраас энэ бол нөгөө барьц сонгоог бодвол
маш зөв шийдвэр юм бол гэж харж байгаа. Та өөрөөсөө дэше 20 санж өндөртөө бүхдээ барилж үтсэн. Өөрөөс өндөр хүмүүстэй барилж ийсэн. Яг юм бүр 20 мөр бол тэг үнтэй бол барилж ийсэн үү? Үзээгүй тий. 95 тааш 10 санжийн дөрөвтөө өндөр барилж ийсэн. Жингийн огцон дөрөвтөө хүмүүс гээд ингээд ялгаанууд байна л дээ. Энэ тухай юу н та юу гэж утсан? Анх оруулж ирсэнээ. Энэ ялгаатай ялгамжтай юу тэгш барьцсан энэ төр бол биш гэж бүхшүүд хэлж байна шүү дээ. Тэгээ өнөөдрийн одоо ярилцлагаар ч юм уу нэг асуудлыг шийдчих зүйл биш. Тэний хурлаанаар нэг асуудлыг шийдчих зүйл бол биш. Биш юм уу? Юу одоо та бүхэн хэлж байна шүү дээ. Манай байж байгаа бижаа байгаа хэлж байна. Энэ чинь засал сайжруулах гээд ингээд явнаа. Эрэл хайгуул хийнэ. Төрөө би хэллээ. Аврагчсаас хэллээ. Нээлттэй хурл болно. Сандуудаа дэмжиж өгөх хэрэгтэй. Зоригтой хатрын хувьд ч юм уу. Дэмжигчийнхээ багшаар байна уу, хинээрээ байна уу ингээд оруулаад ирэх чөлөөтэй байхгүй. Ямарваа нэг зүйлд одоо энэ ялангуяа нэг саяны шин дүрм юм шинжиллийн юмд бол зайлшгүй санал санаачлаг байх хэрэгтэй байна. За та бүхэнд ямар санал байна гэхэд яг бодиттой одоо шууд шийдчихэ гэсэн санал бас хүмүүс гарахгүй байж болно шүү дээ. Тэгэхээр юу байх вэ гэдэг юмыг тэнд одоо нөгөө юу гаргана гэрэл гарах гэдэг шиг нэг тийм хүнч байхаас арга байхгүй, тийм санаачлаг байхаас ч арга байхгүй. Бид хэд ямар санаа санаачлаг байхгүй байна гэдэг нэг өдрийг дуусгах болохгүй. Тийм үднээс түрүүн бас хэлчихсэн шүү дээ. Давхар шуудагны барилдаан гэдэг барилдааны 20 минут, 25 минут гэдэг барилдаад бүгд сурцгаа. Энэ дээрээс хамгийн одоо их ингээ харахад михийн хөвлөр багтаа байгаа. Хамгийн их хийгдэж байгаа юм тэр халж тавиулаад байна. Энэ халж тавиулаад байгаа юмыг л одоо багсах хөвлөр барьц юу байх вэ гэдэг дэр ингэсэн. Энэ дээр тэр намхан тэр өндөр гэдэг зүйл нэгдүгээр ерөөсөө байж болохгүй зүйл. Наана 40 минутын барилдаан байгаа. Бүх хүн болгоны одоо би организм сэтгэл санаа бэр хүч таашаал энд нийцсэн дүрмийг гарна гэж ерөөсөө октоос байхгүй. Дээр нь одоо таны хувьд ч бай бусад хүмүүсийн хувьд энэ хардах гэдэг зүйлийг бол одоо орм өргөө бодож явах хэрэгтэй. Үндэсний үхлийн холбоо хин нэг хүний одоо ятгалгаар юм уу хин нэг хүний саналаар юм уу энийг шийдэж байгаа асуудал биш. Түр ангаа авраг хэлж байна шүү дээ. Өөрөө асуудал ямар саналтай гаргасан бэ? Энэ чинь бас мэдээчгүй л ингээд хурд орж ирээс үлч. За миний хувьд за ханга авраг босоод одоо ирдээ. Эндээс юм байна. Сүрэнжүү аслуу баха. Дотсул. Батсул энэ эдийг л хооронд нь барилдуул. Тэн дээр барицын авч үзүүлсэн баггүй. Зүгээр ширээн дээр суугаагүй. За ийм байвал ямар байна? Энэ хайлцахгүй л яах вэ? Энэ хайлцахгүй л давхар шуудагнаас 1999 оны наадмын өмнө баталж байсан дүрэн баггүй. Давхар шуудагнаас мөрөгдгийг идэвхтэйд нь өгөөл яах вэ? Эс. За Батсуур аврагын хувьд бол энэ дээр бас нэг санал хэлсэн. Давхар шуудаг гээд ингэхлээр бас явдггүй юм билэ. Ташаага өгөөд бүгдээрээ зогсчихдээ. Энийг бол бас бүх тэнд 15 6 бүх бүгдээрээ хэлсэн. Нэг үтсэн юм аа бүгд. Биднээс өмнө тэр дүрэн байсан хэрэгжижсэн. Ташаага өгөөд ингэ зогсч бас итгэхгүй. Хоёр сугаараа сугдуул яах вэ гэсэн сандыг Батсуур авраг хэлсэн. А сүүлд нь ингэ саналаа татчих авсан. Хүн хэлж санал гаргасч болно, саналаа татчих болно. А тэнд болгоомжтой байдгийг нь өвөн Батсуур одоо ийм сугдааны өөрийнхөө михийг оруулаад ингэчлээ гэж магадгүй энийг би хаа татчих яа гэдэг юмс. Тэгэхээр дөрвийн зөвлөлийн хурал бол Батсуур аврагын одоо тэр оруулсан постноо шалтгаалаад хийсэн хурал бол биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Хүмүүс ханга аврага тэр хуралд очиж суугсан болохоор энэ барилд барьцыг оруулъя гэдэг юм гарсан бишээ гэдгийг ойлгох хэрэгтэй. Ямар нэгэн шийдэл саналууд юу байна гэдгийг үнэлэл энэ дээрээс мэдээж цуумоошиг түлхэж гаргая. Хоёулынгийн хасыг жин бахтайгийн жин тавьж байгаа жин бахтайгийн давуулъя. Давуулж барья. Зөндөө саналууд бас. Барьц сонгооны санал бол гараагүй. Тэгэл эндээс оновч арай дээр нь юу аа? Нүү ардчил хамгийн одоо юу гэдэг шиг төгс биш мөртлөө энийг дагахаас аргагүй гэдэг шиг ийм л зүйл. Арай дээр сандыг та юм уу бүхийн бусад дэмжээ бөхчүүд ингээд аваад ирэх юм бол эний чинь хилцээл явах. Эцсийн үздэлээ золгоод байвал болт юм. Цагийн цаггүй юу? Тийм тийм. Тэгэл хайлцлын эзэнийг өдөр хайлцгал. Аа бас тэгж үү. Ер нь саяын барьцыг нэг онцлогийн бол миний бодлоор
тэр шууд галцах юм бол багт хүн баг юутай хүн ч гэсэн одоо тонгороо хутга өөр төр доогор нь ороод хийх боломжтой байх гэж харж байгаа байхгүй юу. Тэнд бол дижигдэх юм байхгүй. Тэнд дэр бол тэр байтхаа энэ шууд гал тест гарч ирж чадчихагаа хоёр шууд таг шууд гал тест гарч ирж чадчихагаа хүм бол энэ дэр бол харин зөөрт нь энэ шуудга тавиулчих юм бол энэ дэр нөгөө нэхээ хийгээд энэ барьттайгаа явж байгаа учраас энэ барьтыг энэ хинжиг авах гэж л эдгэрч бас одоо их товж байгаа шүү дээ. Одоо дөрмөн хинжиг нь нөгөө айн центр гэж яриад байгаа шүү дээ. Тэрийг бас ойлцох уу гэж одоо бид нэр яриа л. Тэр шиг энэ барьттайгаа үлдчих чадсан нь бол одоо нэхээ хийхэд одоо шууд галдууллаа гэж бодоход энэ нь бол тавигдхад бас юу таахгүй юу. Тэгэхээр зэрэг энэ дээр бас нэг нэмж өгсөн юм болохоор зэрэг итгэвтэй байгаад одоо юу яасан нөгөө когнитивгийн хувь итгэвтэй байгаад яах юм бол талаар нь ихлүүлж байгаа шүү дээ. Одоо аль итгэвтэй байсан тал аль талын одоо юу тэр балтын өгүүлээд нөгөө хүнийх нь нөгөө талын одоо өрийн тал мишийн талаар барьж байгаа байхгүй юу. Эндээс бол барилдаа гарах бол хамгийн сүүлд тэр л одоо хайлтлах болцны гол юу гэж л ингэж л бид нар л өөрсдөө дэмжсэн. Сурц. Тэгээд өөрсдийн барилдааны арга барилдаа шинжилэл хийхэд бол хичгэд асуудалгүй гэж таалагдчихж байна багш үнэн. Аа. Тэ. Одоо барилдаа сурцсан. Аа. Арга барилаа л өөрчлөхөд тэгээд энэ барьцандаа зориуллаад бэлтгэл хийгээд явахд бол барилдаан гарахгүй гэх зөвлөгөө гэж багш нь. Харин тэг зил одоо баг жинтэй бүгчүүдтэй хэлчихсэн шүү дээ. Харин тэг. Баг жинтэй болон нуруу намтай. Тэ нар. Тэр шууд тест гарч ирээд тэг хамгийн сүүлд багш. Багштай санал нэгдэж байна уу? Тэг. Тэгэхээр ер нь хичээвэл болно л гэж байна шүү дээ. Тэг. Яг уу одоо юу л да? А барилдааны сэрүү барилдааны хугацаа 25 минут байсан. Тэрийг бол 20 болгосон. Тэгээд яг одоо ингээд барьцны барилдаа. Хамгийн сүүлд хаялцахгүй бол ерөөсөө энэ барилдаа гэж байгаа байхгүй юу? Энэ. Тэгэхээр одоо эндээс хаялцахгүй бол яах вэ гэд асуулт гарч ирж байна. Хаялцахгүй бол яах вэ? Үнэхээр хаялцахгүй бол яах вэ? Танд ямар санаа? Хаялцтал барилдуулъя гэсэн бодолтой. Гэхдээ хаялцтлаа барилдна. За хаялцлаа барилж болж байна. Одоо хүн л эмч одоо тулаад барилдаал 1 цаг байл, 2 цаг, 3 цаг барилд гэсэн нь. За тэгээ үнэнд гүцэхдээ нэг нь унжин. Тэгээ тэр чи үзээ сууж байгаа 5000 6000 хүн ба. Тэгээ дараагийнхаа даваанд барилдах гад одоо ингээ гарах гад байж байгаа одоо 100 200 хүн одоо ингээ хүлээгээд байна. Тэгээд тэр одоо үзэгчдийг хүлээлгээд тэгээд тэр хоёрыг тамирыг тасартал одоо хараад суух нь хэр зохимжтой бас одоо Монгол үхийнхээ одоо юугаар бол одоо хамгийн дээдлийн цолтой үх хамаа. Тэгэхэд одоо тэр тамирын тасарцсан нэг нь давж таарна. Тэгэхэд одоо хамгийн дээдлийн цолтой бүх тэрийг л авч хайна. Өөрөөр хэлэхэд жоохон инэрлэгүү дүрм гэж би дотроо бодод. Ягаад тэгэхээр одоо за жишээлбэл одоо дөрвийн даваа эд нуграал одоо наадмаар бол үүснэ. Зааланд бол бас нуграал үүснэ. Тэгэхэд хамгийн одоо тэр энэ мих хэнд ашигтай вэ гэхээр одоо хангаа аврагдаач биш. Бацуура аврагдаач биш. Тэр хоёр хүний оронд хэн ч байсан одоо бата доржон байдаг юм бол тэр хүнд л ашигтай гэсэн үг байхгүй. Яг л бодоход бол яг тийм. Хизэнээсэл Монгол үндэсний бүхийн онцлог тэр үсэн зүйд. Хизэнээсэл Монгол үндэсний бүх бол өмнөх даваанд сулрахнаас авдаг. Тэр цолыг тэгжил нэг ашигладаг. Гэхдээ одоо бид нар юм өөрчлөгдөж чинь тийм эсвэл. Юм хувьсч чинь дөрмөндөө дагаад өөрчлөлт оруулаад ерөнхийдөө үндэсний чиний шийдэл яг юу юм? Алдах шаардлага байхгүй шин. Хамгийн гол нь хүмүүс хаялцахгүй байна тийм ээ. Хаялцахгүй одоо ингээ хаялцахгүй удаад Юурээсо гараал бужигнаал тас тас гээл дуусаал дээш хараал ингээл унжгаад хүмүүс үнэхэрийн капта тэндээс. Одоо хангаа авраг зөрөгтөө төр хоёр барилдж гал хангаа авраг хөөхт шилдэл хонгодол тавиал одоо хүмүүс тэрийг л одоо дав үзнэ. Ер нь бол тэрнээс шууд ингээл мөргөлчөө зогсоод байвал ер нь хүмүүс зогсоод байна. Тэрийг одоо Yuren nugu hoyor avragiin uid nugnes halagdgu hoyor gedeg shig odo unes haakhas iluu ajil odo Mongolt odo huv hun delhii neetid baina. Tekher teriig uzed odo honnon unjin barildaad khumus uzed suuvul odo durtaan uzed suuvna ged tani odo bairsuur baina shtee.
Тэр бол үндсэндээ бол ямар ч боломжгүй зүйл байхгүй. Ямар ч боломжгүй. Тэгэхээр ямар нэгэн одоо байдлаас хаялцаад дуустдаг байя. Тэр барилдаа нэг ингэж эцсэлдэг байя. Тэгээд одоо миний санал шүү. Гэхдээ одоо ингэж сэрүү барилдаа явж байна хэ. Тэгээд барьцтай барилдаа явж байна. Энэ хоёр бүх хоёулаа ингэж гарын сарваагаад одоо ингэж дууссан хамаг тамирын дуусчихад байгаа үнийг дахиад тэнцүү барьц гэдээ ингэж бариулчаар ялгаагүй л тэр хүмүүс чинь тэнцэн. Тэнцэл зогсон. Тэгэхээр тэр хоёр бүхийг одоо цэрүү барилдааных нь агуулгыг хараад барьцтай барилдааных нь агуулгыг хараад тэгэд илүү ажиллаж илүү одоо зүтгэж барилдсан үний хөдөлмөрийн үнэлээд тэр хүнийхээ талд давуу барьц олгоод ингээд энэ барилдаа нэг эцэлдэг бол үндсэндээ бол болж байгаа юм гэдэг миний л байр суурь шүү дээ. Тэр хүний тэгэхээр хүссэн барьцаа нөх юм уу? Тий, тэр хүний хүссэн барьцаа нөгөн. Тэр хүн яагаад хүссэн барьцаа авах эрх олж ийн гэхээр барилдааны явцад тэр хүнээс илүү ажилласан байна. Илүү одоо итвэх зүтгэл гаргасан байна. Тэр нь одоо шүүгээд үнэлээд үндсэндээ бол тэр хүн давуу барьцыг болох. Гэхдээ шууд одоо энэний одоо өмнөх дүрэн бол итвэхтэй барилцныг л давуулаад байсан шүү дээ. Гэхдээ энэ миний байр суурь бол тийм биш. Итвэхтэй барилдсан хүн бол 90%-ийн хаях магадлалтай барьцыг авъя гэдэг. Одоо хангаа авраг үтээр чинь барилж яхад одоо хангаа авраг муудаа ч юм уу би нэг одоо мундаг сайн байж таарсан үедээ бит хоёр нэг харилцсан одоо хаялцахгүй тэнцлээ гэж бод. Хангаа авраг намайг хайдгүй би хангаа аврагыг хайдгүй. Гэтэл шүүгч одоо шүүгч гэдэг маань одоо хөлийнцэц одоо засуул штэ. Тэгэхээр тэр хэд маань хуралдаа зөвлөд энэ барилдаа нэг үндсэнд нь нэг дүгнээд тэгээд одоо хангаа авраг илүү байна аа, илүү ажилласаа. Гэвэл одоо миний одоо дотроо бодож байгаа дүрэн бол урдаас бол яагаад ч хаялцахгүй юм хүмүүс. Урдаас тэнцүү барьц өгөөд хаялцахгүй. Тэгэхээр барилдаа нэг алсын шуудаг аваад зодгны ар дээрээс барилдаад ингээд эхлүүл хангаа авраг намайг хаях магадлал тэндээс хэдий ядарсан байсан ч 90%. А би хэдий ядарсан байсан ч хангаа аврагыг тэндээс хаях магадлал 85%. Багхгүй юу? Ингээд барилдааныхаа цагт баригдаад дөрмөнд баригдаад барилдаа эцслэгдээ дуусвал тэр давж байгаа хүн ч гэсэн дараагийн даваанд барилдахдаа одоо ер нь бол тамирын бүр дундарчаагүй бензинтэй ер нь дараачийн даваанд барилдахад ер нь би энэ бол бэлэн болцоо гарч ирнэ шүү дээ. Чөлөөт өгч гэсэн одоо ойрхон тойргийн барилдаанууд явчихаар нөгөө хүн одоо амар чадаагүй байна гэж үзээд тэр барилдааныг эхлүүлэхгүйгээр дивжээгийн хаосн байлгаад 10 минутын цагийг явуулдаг байхгүй. Одоо тэр хүн амрах хэвээр шууд ингээд эн чинь бас шудраг биш байна. Шууд барилдаал гарч ирээл дараагийн дуудаал барилдвал нөгөө хүн амарцсан байхад тэр хүнийг одоо ядарсан байгаа хүн одоо дийлэх магадлал нь тун бага шүү дээ. Энэ саналаа зөвлөлтөөр хэлсэн юм. Хэлээгүй. Яа хэлээ. Би харин одоо тэрнээс хойш боловсруулсан санал болж байгаа. Болж байгаа. Би болохоор одоо тэгш барьц гээд ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо нэгэнд нь давуу байдал олгож байгаа барьцыг бол жишээ нь одоо барьцсонгоо гэж үзсэн. Барьцсонгоо гэж үзсэн. Тэгэхээр үндсэндээ бол яг барьцсонгоо бол хаях одоо давуу барьц мөн үү гэвэл бол биш байхгүй. Биш. Барьцсонгосон хүн хаях магадлал 60% л сонгуулсан бүх одоо унах одоо давах магадлал 40%. Ягаад тэгэхээр одоо наадам дээр ч гэсэн сонгосон сонгуулсан хоёр хүн хаялцахгүй маш их уудснаас үүдэл энэ дүрмийг одоо дараачийн хурал руу дараачийн явсан тий тэргүй магадлал тэргүй. Тэгээд тийм байр. Энэ дэр ямар байр суурьтай байна? Одоо ер нь бол ингээд сувдад хаялцахгүй бай гэж шүү дээ. Байх магадлал өндөр байна гэж байна. Тэгээд сая бол бас нэг шин санаа гарч ирж шүү дээ. Идэвхтэй байгаа нь өөрийнхөө 90% хаях магадлалтай барьцаа авъя гэж. Идэвхийн тухайд тусдаа нэг асуудал байна. Дараа нь барьцыг нөгөө хүн дуртай барьцаа авах тухай санал гарч ирж байна. Энэ тэгш барьцны дараа хаялцахгүй бол яах вэ гэдэг дөрөв зүйл дээр ярьсан. Холбооноос бол хоёр шуудгийн өгөөд идэвхтэй барьцсан юм тийм. Хоёр шуудгийн өгөөд идэвхгүй барьсанд нь одоо хоёр хонгор суугаад ингэ хэлүүлье.
өмнө энэ ч бас туршаад үзсэн байхгүй. Эндээс бол харин хайлцах магадлал нь бага. Өссөн барьцаа авахдаггүй ярьж. А би бол барьцаа авахдаггүй тэгж бодохгүй. Өссөн барьцаа шилэн юу байх вэ? Харин төгссөн барьцаа сайн хэллээ л дээ. Тэгээ хүн хэлээд тэгэхээр ер нь хоёр хүн авах маахгүй болох нь шүү дээ. Тэгээд би хүл авахыг бодож үзсэн л одоо. Тэгэхэд хүл авах барьц яг нөгөө хүнээ нэг 90% дээр давах магадлалтай тийм одоо барьц биш байгаа байхгүй. Биш. Би өөрөө хүл авч барилддаг юм шүү дээ. Гэхдээ би биш гэж дүгнэдэг нь шүү дээ. Тэгэхээр барьцсангаа бол тэгэхээр бүр биш болж таарах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр урд урдаасаа ингээд нөгөө хоёр хүн хоёр гар барьцвал бол ер нь бол боломжтой байхгүй юу? Хаях ер нь хаюулах нэг давуулах гад тэгэл дараагийн даваанд барилдуулах гад байгаад санаа шүү дээ. Тэгвэл бүр дуусгаад тэр хүний боломж одоо чи одоо ингээд хялаагаад ингээд хамаг юм чин дуусчлаа одоо ингээд сайхан унаа гэдэг жоохон хүн чанаргүй юм шиг энэ зүйлийг би эсрэг л энэ дээр бол нэг юм байна л да. 20 минут тэрвэ барилд үлдсэн шүү дээ. Тэн тэн хүн ажиллах ёстой. Одоо тэр зэрвэгээс өнөхөр байдсан хүн байгаа бол одоо контингенттэй хүн байгаа бол энд бол одоо тултлаа ажилласан тэрийг хаях ёстой. А дараа нөгөө хүнд нь 20 минут олгосон шүү дээ. Одоо контингенттэй тэр нь унахгүй одоо тогтоод байдаг юм яадаг юм гэхэд энэ хүнд бол тэр 20 минутыг ашиглах ёстой байхгүй юу? Энэ хоёр ч тэгээд юу ажи тэнцүү нүр өгчөж байгаа байхгүй хамгийн гол нь. Тэгчээ дахиад одоо яг тэр энэ хэнийг хэлж байгаагаар урах юм бол дахиад нөгөө батлангууд төрүүл ороод нөгөө дөрөв одоо нөгөө таргалд руугаа яваад одоо тийм орчих юм. Одоо энд нэг санал зэрэг сэрхүүгөл дэмжээгөө болов гэдэг л одоо дэмжихгүй байхад л юм. Хугацаа өгч юм. Нэг талдаа хугацаа өгч штэ. Нөгөө талдаа нөгөө хүмүүс чинь сэрүү барьцсанаас ерөөсөө болохгүй байна. Бүх гэдэг бол барьжиж барилтан тий. Заавал барьжиж. Барьцсанд авах тал дээр усул тал байна гэж бүх тайлбарлагч шижир утцсан юм л. Жишээлбэл эхлээд ядаж сэнжиг авах боломжтой болгоод надад зодог юм аянслаа төгөөчэй гэж. Энэг нь огцом шүү дээ. Одоо ингээд яг сайхан тааруулаад ингээд байхад хуруу орох ямарч боломжгүй. Энэ нь өөрөө барьц авах цаг нь удаашраад барилдааны агуулах хугацааны хувьд хойшлоод байна гэдэг шүмжлэлж. Энэ нөхцөлийн бүрдүүлэгтэл. За энэ дээр. Тийм. Монгол үхий зодог өмсгөл гэдэг чинь одоо өөрийнхөө биед бид нэгдүгээр таардаг. Тайлбарлагч байна уу одоо сонирхогч байна уу ямарч хүн ямарч санал төвшүүлэх үү. И чинь бас барилдчил байжсэн хүн. А миний сэнцгийг ч юм уу учиргүй хүн ингээд аваад байх нь бас гайгүй л байдаг. Шалгаад үзье гэхэд дөрвөөр орохоор би үзүүл чинь. Отоож та нар тийм байгаа бол гэж бодчих. Ингээд сул байхад орно шүү дээ. Ингээд чангалчаач гэж. Би дөрөвний нэг өөрөө яаж ч өөрчлөсөн чангалах юм. Гэхдээ асуулт нь чинь яа л да. Энд чинь бол ерөөсөө хүний нөгөө барилдааны урд чадвар гэдэг зүйл л байна. Бүгдийнх нь шалгаад үзвэл бүгдийнх нь юунд бол гар орох байхгүй. Хин нэ эндээ оруулахгүй байх вэ? Хин нэ энийг авах уу гэдэг чинь тухайн хүний эцний ерөөсөө тэр ур чадрын зүйл байна. Би сая зүгээр үндсний бүхтэний 100 танилцсад тэнд нэг хэллэг сонсож авч байгаа байхгүй анхудаа. Уутан зодөг гэж. Ингээ мөр давуулаад ингээд ячдаг. Зодөгч нь бас ингээд янз янзаар хийчихэж штеп энэ синжигээ ямар хөө байдалтай байх вэ? Тэгэр эн чинь бас нэг энийг өөрчлөөд байна гэдэг чинь нөгөө талдаа барьсан тус салгаатай нөхцөлийг л хийн штэ айлуулах л барьц өгөхгүй байхыг бодно штэ. Тэгэхээр энэ дээр асуудал бас байгаад байгаа юм шүү. Тийм яг хаа энэний чинь бид нэр Тэр ингээд нэг стандарт байж болдог юм уу? Эсвэл уутан бай эсвэл юу вэ? Энэ чинь бид хэд аль хэдийн одоо ер нь шийдэл явж байгаа. Зодог шалгагч гэж гурван бүх байдаг. Тийм. За гурван бүх маань энэ чинь зааврын гаргаа, дүрмийн гаргаа, бас барилдааны дүрмийн зүйл дээр түрүүжил хилцсэн асуудал байхгүй. Ямар зодгийг одоо хэрэглэх юм бэ? Ширээсийн өргөн нь ямар байх юм бэ? Ширээсийн сантиметрийн хүртэл заагаад өгсөн. Мөрний шонтгор гэж байгаа л тэрнээсээ давуулж болохгүй гэсэн. Харьцангуй одоо тийм зүйл байхгүй бас батцуул насны зодгийг ч гэсэн засуулж ирсэн тийм асуус. Энэ бол одоо тэр зодгны юу бол нэх одоо юу асуудал бол биш байхгүй. Тэр сэнжгийг өөрөө авах гэдэг зүйл. Манай дорд самбуу гардыг одоо тав хүн мэддэг тийм ээ. Сэнжиг аваад барилддаг. А өөрийнхөө сэнжгийг хүн жигтээд ийнө гэд үүсгэл сэнжиж ихтдгүү. Биднес бас барилддаг байхдаа нэг нэгнийхээ амиг шалгуулдаг л байсан. Ингээ барьж үзье ингээ тгийг бүгдээрээ нээлттэй. Одоо энэ яг хэвэрээ. Зүүн нэг нэгнийхээ тэр гараа байна уу бууга бүгдийг хийгээ зогсно гэсэн тийм ойлголт бол ерөөсөө энэ бол
яваад байна. За яг. За тэгээд түрүүнийх нь ярен дээр бас нэг юм гарч ил та. Энэ тэгшөөрц гэдэг барилдаанд өндөр нам гэсэн хүндээ гэж ерөөсөө бид нэс гаргаагүй байхгүй. Хангаа авраг өндөр одоо хим байдгийг тэр ган уяг намхан гэсэн зүйл ерөөсөө ингэ байх. Ингээд сайн ямиг гэдэг юм уу? Ямиг ингээд өөр талаас нь бас харах өнцөг байх хэрэгтэй байна. Сая цагаан сараар хингээ золо бум баяр гээ золо бүрэн төгс аврагыг сугатаад хайж штэ. Энэ нийт нэг барилдааны нэг хэлбэр. Өндөр нам нь бол харьцаа бас зайтай. 80 хүрхгүй золо болоо 70 хэдтэй золо. А метр 90 хэдтэй үнийг хайж. Тэгэхээр энэ үг зүйл хүний ур чадар бүх юм байна. Нимэд нэг юм хэлэхээр хасдаг барилдааны бүгдийг хасчаагүй. Хасдаг дөрмийн залтууд хэвээр байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл юу гэж байгааг бол үнэхээр одоо нөгөө ажлын өтөвтэй барилдаагээд батцуул ачаа гараад ирлээ. Нөгөө хүн 20 минутанда эхний барилдаанд ухраад ах юм бол хасдаг залт яг хэвээр байна. А энийг харин өгчүүдийн зүгээс сайн хэрэгжүүлж ажиллах хэрэгтэй байна гэж. Энэ бүгд хичээж байгаа байхгүй. Дөрмийн зөвлөлд хичээж, тэргүүлэгчд хичээж, холбооны одоо тэр ажлын халуун залуучууд хичээж. Тэгэхээр авраг бас түрүү хэллээ. 20 минут сэргүү барилдах хугацаа байна. 20 минут золгоод барилдах хугацаа байна. Дараа нь одоо энэ тэгш барилдаа гэдэг барилдаан бол мэдээж 100% төгс юм бишээ. Гэхдээ хайх магадлал 70-80%. За тэгээ бусад явах юм бол Монгол хөрөнгө оруулагчлаар өөрөө утсан бол дараагийнх нь дээд цолтой хүн аваад барилдах юмыг бид нэр орын хэлсэн. За энэ тэгш барилдсны сул тал нь юу? Үр дагавар нь юу байж болох вэ? Барилдсангаа бид нэг 10 хэдэн жил харлаа шүү дээ. За мэдээж ямар нэг юм сул тал гарч ирнэ. Энд барилдаад хайдгуу давтгуу байдал үүсэт бас явж бол. Дасан зогцно гэдэг шиг зүйл. Жингийн хувьд өөрчлөлтүүд ихшгүй. Барилдсангаа гайгүй. Өөрөөр хэлбэл бид нэр өмнө нь 5 минут барилдуулаад одоо таа цай мэдж байгаа бүх шахуу хүн юм чинь ингээд 5 минут барилдуулсан гутай хой дуудаж авсаад илүү сүнжиг бариад зогс гэдэг юм байсан бохгүй бидний гэж. Одоо 20 минут байна шүү дээ. Чөлөөтэй. 20 минутанд бацуул нэг чинь үнэнхүү сайн ажиллаад нөгөө бүхэн үнэхээр барилдахгүй зүгтаад ах юм бол тэрийг хасдаг нь хэвээр байхгүй. Тэр бол нөгөө ялгуурлан гадуурхах юм уу үзмжээр хасж байгаа зүйл биш. Өөрийнх нь алдаа учраас хаснаа. Тэгэхээр энэ дээр үндэсний үхэн холбоо анхаарч ажиллана. Бүх одоо том жинтэй бүхий жижиг жинтэй бүхий асуудал гэсэн юм байхгүй. Энэ дээр ямар ч үхэн ирэх ашгийг хамгаалах үндсэн үүргийнхаа дагуу тэр хөлийн цэцүүдтэй л одоо ур чадвар дээшлж байгаа гэдэг залуучууд маш сайн одоо харж байна. Харцсангуу бидний үеч нь бол одоо 60-тай 70-тай өгсчүүл ингээд суугаад биднес яг хийснийхэн дагуу за зүгээр ингээд буруу шүүсэн ч гэсэн ингээд байдаг гэсэн үг юм. Одоо цаг өөр болцсон. Ингээд микрофонтой хүн бол улаан байноу зинхэр микрофонтой хүн гарч ирээд нийгмийг ингээд сэвдэг үе байна. Тэгэхээр бидний зүгээс бол энэ дэр хичээж ажиллаад өнөөхөө одоо итгэхгүй байх байх гэдэг зүйлийг бол хасаад явна. Энэ ингээд засагдаад явж байгаа. Одоо бид нэр хурдан төргөн шуурхай хөнгөн шингэн барилдаан сонирхож байна. Бид нэрсээ тахын бог дэлхийн спорт тулаан сонирхож хүн болов. Монгол үндэсний бүхий холбоо бас тийшээ сонирхож илүү бас бодлогоо чиглэдэг болов гэж бодож байна. Төргөн шуурхай байхын тулд чин хөнгөн байна. Энийг бол хүсэж байгаа байх. Шууд хүчээр шийдэх боломжгүй ч гэсэн. Бүхий холбоон дээр нийт барилж байгаа бүгчүүдийн чин өндрийн судалгаа энэ төр байдаг юм ерөн. Байлгүй яах вэ? Шийдвэр гаргах та. Байлгүй. Хичнээн хувь нь ямар хувь байна ерөн? За барьд сонгооны одоо үе 2001 оноос эхлээд явагдсан. За тэгээд энэ маань ингээд 22 он 21 он хүртэл ингээд явагдсан. Энэ дээр бид нар ингээд үзэхлээр 150 хилээс дээш чинтэ Сум аймаг улсын цолт гэдэг бүх 29 байсан. 200 хилээс дээш бүх 1-2 гэдэг ингээд нэг өгч юм уу байдаг гэсэн. За барьд сонгоог болоод бэлтгэлийн агуулгын өөрчлөлтөө Нана барилдаа мехиз барилдахгүй бол болохгүй гэдэг ийм зүйлүүд хүм болгонд ингээд сууж ирсэн. Ингээд ирэхлээр одоо 150 хилээс дээш чинтэй бүхчүүд цөөрсөн байна. За учиргүй би одоо тэр хүм болгоны зинг нэг удаа бид нар судалгаа аваад өөрсдөөс нь асуугаад ингээд явж ирсэн зүйл байхгүй. Бүгдийг нь ингээд тэмдэглээд байдаг. Тэгэхээр нэг 20-30 орчим хувийн зингийн асуудал ингээд хасж байгаа. Нөгөө 150 хилтэй 30 гаруй бүх байсан бол одоо нэг хөө бас багсаад ингээд явж байгаа. За
Төрөний өөрийн чинь асуудаг асуултан дээр нөгөө хөнгөн жинтэй ийм уран хурц гэдэг юм хүсдэг нь хүсдэг. А хүн жинтэй бяртай тэр шуудганаас сайн шахаж мөргөө явж байгаа барилдааны үзэх хүсэлтэй үзэгчд байд. Тэгээ би эндээс юу асуух гэж юм гэхээр та бүхэн юу ч зорж болох байхгүй. Сайн сайхныг л зорж байгаа. Мэдээж Монгол бүхэн оролцох гэж бодохгүй. Сайн сайхныг үсээ зориод хийж байгаа юм чинь нөлөөлөхтэй хин дээр очиж үйлчлэх вэ гэж. Тэ? Одоо ингээ та хэлж чинь жин ерөөхдөө нийтлэгээр багасж байгаа. Ер нь хүмүүсийнтэй бүхчүүд баг байна гэж. Яг өндөр жингээ харих юм бол энэ ингээд бас нөгөө жинтэй бүхчүүдтэй давуу тал олох нөхцөл байдал үүсэж байна гэд баг жинтэй бүхчүүд чинь нэг биш бүхчүүд хэлээд нь шүү. Тэнгүүд энэ дөрмийн өөрчлөлт чинь цөөхтөө зориулсан өөрчлөлт болчихж байгаа юм биш үү гэдэг л санааг би яриад байгаа хгүй. Энэ та нар ингээд эднэрт зориулсан энэ төр гэдэгтэй биш. Хинт зориулаа Монгол бүхийн төлөө хурдан сурга барилдуулъя гэсэн. А ихтэй нөгөө дүрм чинь амьдрал дээр ингэж хэрэгжээд байгаа юм биш үсттэй гэж аахгүй. Тийм. Ийм байх болгоомж ус байж наас болгоомж л да. Болгоомж бий болно. За гэхдээ энэ цөөхтө зориулсан дүрм гэж огт ярьж бас болохгүй байгаа. Энийг тэгээд зориулсан юм шигэр гэж байгаа шүү. Тийм. Гэхдээ энэ бол биш. Бид бас дүрм жишээг нь хэлж штэ. Тийм тийм тийм. Цагаан сараа саний барилдан дээр 170 гаруй сантиметртэй залуу. Шууд сугатанаас шуудхтаа ингэж барилдаад а метр 90 гаруй сантиметр өндөртэй 150-60 хилтэй байна. 60 хилтэй бүхийг ингээ хаяад үз. Тэгээ энэ ур чадвар бол ерөөсө бүхий л өөрийнх нь асуудал байгаад байна. За за. За одоо тэгвэл энэс хойш ингээд энэ дүрэн болуулыг эцсийн шийдэл бол биш. За энэс хойш ингээд бүхчүүдтэйгээ бас ярилцаад ингээд сайн юмнууд гаргаж яриад өөрчлөлөд явах юм байна. Дүрмүүд ингээд өөрчлөлтөл явааддах юм биш. Одоо ингээд бүхчүүдээ бүр нээлттэй ураад одоо аль болох олныг оролцуулах байдлаар дүрмийн хурал хийх юм уу тахиж. За энэ дээр. Тэгээ энэ дээрс нэг юм хэлээ. Бид хэллээ. 10 энэ дүрм батлагдах дүрмийн хурал болохоос өмнө 14 хоногийн өмнө ингээд зарлсан. Итвэхтэй оролцох хэрэгтэй. Одоо энэ дүрмээс илүү оновчтой шийдэл дүрм аваад ирж байгаа галууд бөхчүүд байвал нээлттэй хандаж болно гэдэг юм. Манайх бол хайрцангуу одоо юм нээлттэй байгаа шүү дээ. Нээлттэй хэвээрээ. Энээс сайн дүрмийг аваад ирж бас болно. Гаргаад ирж болно. Хинч гаргаж болно. Эмхтэй үнс гаргаад ирэхийг үүсэхгүй. А тэрийгэ гаргаад хүрээд ирээ. А биднес үндсэн одоо нөгөө философи гэдэг юм аа бариад үзнэ. Нийтийн эрх ашиг гэдэг юм аа бас харна. Сум аймгийн наадам дээр уран хурц барилдуулж ийн гэдэг юм уу. Цагийн тэгш барьцаар одоо ингээд цаг нь дуусахгүй болоод хасдаг нь хэвэрээ гээд ингээд сум аймгийн наадмуудыг ташраар нь тэн зохион байгуулж байгаа хүмүүс хасаад хасаад гаднаас очсон нэг бүхийг хасаад хасаад ингээд явж доголдол үүсгэе гэдэг дээр ингээд болгоомжлно. Тэгэхээр нийтийн эрх ашиг гэдэг юм аа бас ингээд харна. Том соёл гэдгээ бас харна. Болсон маврагаас асуумар байгаа. Энэ одоо яг манай үндэсний бүхэн барилдаан сүүлийн үед ингээд удаан болдог болсон юм. Хугацаа хурдан барилддаг байж гад орчин үед юм удаан болсон. Тэгээ одоо ер нь бол удаашрал байгаа юм л да. Одоо дээр үеийн барилдаануудыг та нар харсан байх. Энд дээр ингээд тодорхой судалгаа байд юм болов уу? Ер нь дундаж барилдааны өргөжлөх хугацаа ингэж нэмэгдэж байна. Бид нар ингээд судалж ийм хийдэг цаг үе шүү дээ, тийм. Энэ нь болохоор зэрэг миний бодлоор бол энэ суурийн юутай холбоотой болж байна шүү дээ. Одоо бид нар энэ үед эдлэлт хэрэглэж байгаа хоол унттай холбоотой. Дээр үеийн бөхчүүд бол ерөөсөө тэгэл малаа жахав эрхлэл морин дэлдээгүүр явж байгаа ямар ч одоо тийм илүү багхгүй. Тэгэл ирээл нэг барилцдаг ийм бүс учраас нэг нэгнийхээ мхийгч бараг мэддгүү. Тэгэл нөгөө сурсан ганц байхаа барьсан хийдэг бараг бас хийдэг гэдэг шиг тэгэл нэг програмээс 20 гэдэг гэж хэлсэн зүйлс нэг нэг айх гэх. Тийм байдлаар яаж вэ? Тэгэл сүйдээ энэ чинь ихэл одоо юунд ороод одоо бол бараг шгшээ багшиг болчихлоо шүү дээ энэ гал галаар одоо ихэд талентай богтой одоо ихэд тэгээ тэр өөрөг битмэн гэдэг юм байсан нэг хэрэглүүлээд одоо ихэд ирэхээр зэрэг нөгөө хчин зин нэмэгдэв. Тэгээ энэ төгтөн дүрмчний гэж өөрчлөлтөө сондаарахгүй тэр зөвчлөө дагаад өөрчлөгдөж байгаа дүрм байхгүй. Тэгэхээр нэр зингүүд бол нэмэгдсэн одоо дарвихаас бол гацаагүй одоо тэрийгээр нэмэгдээд яваад. Одоо сүүлийн үед бол харин тэр тэн дээр наваацаад нөгөө ийм барьцогдсон чинь бүр нэмэгдээд одоо тэрийгээ болиулснаас хойш харин чинь одоо багасч шүү дээ. Тэр зин алхтна гэдэг бол барилтгаас үүдээ эрүүл мэнд цааш дуртнаслах тэр хүндэн хэрэгтэй учраас одоо энэ чинь бид нэр одоо яхас ундарах байхгүй болж байгаа юм байна. Тэгвэл ганц барилтхын төлөө одоо тэр чинь жингээ нэмээд одоо тэр цаахан залуунасаа яц яц хөгшрөөд одоо хөлн дийлэхгүй гэдэг юм л.
Тэгэхээр нөгөө барьцал санал болгоод байвал жингээ нэмэтлэх юм шүү. Хар ухаанаар бүх биш би зүгээр бодохно. Тэг барьцал одоо юу яасан барьцал санал бол нэгэнд нь илүү барьц олгуулахыг бол тэгж шүү. Тэгш барьц гэдэг чинь бол энэ хувилдрийг бол одоо бид нэр туршаад явах хэрэгтэй байна. Эхлэнгүй баг одоо турших юм уу шууд хэрэгжүүлэх юм уу? Одоо наадам тулчаад шүү. Туршаад гэж хэрэгжүүлээ явж байгаа шүү. Энийг бас нэг тодорхой хугацаанд нэг жил ч юм уу 6 сар ч юм уу одоо явсны дараа бид нэр шинжлэхээр одоо шинэ бэлхэд эрт байгаа байхгүй юу? Наадам одоо энэ дөрмөрөө ерөнхийдөө явж шийдсэн гэсэн үг. Яг тэгээд энэ чинь одоо мөрдж байгаа хуулийн дагуу засгийн газраар үндэсний их үндэсний бүхний барилдааны дүрэм гээд наадмын дүрэм гэж үндэсний баяр наадмын үндэсний бүхний дүрэм гэж батлагдах юм байна. А ихтэй дүрэн батлагтаа мэдээж мэрэгжлийн байгууллагаас холбоого саналаа аавал. Би бас дүрэн ингэ хэллээ л дээ. Бүх юм одоо тэгш юу гэдгийг сажраад явчих зүйл бишээ. Аврах маань дүрэн бас сайн хэлж чинь. Нийтээрээ бүх зүйлийг бэлтгэлжилж сайжирцаа. Нийтээрээ бие бэлдэр том болцсон. Барилдаа нийтээрээ хоёр бүхий барилддаг хугацаа удаашрсан. Би 95 6 оноос ингэ барилдсан. Бүгдээрээ 100 гараан хилтэй залуучууд л тэр амиг зэргийн залтай хүмүүсүүд барилддаг 100 хүрэхгүй шүү дээ. 70 80 хилтэй залуучууд барилддаг гэсэн. А гэтэл ингээд өмнөхийг ингээ харахаар төвдөн дээр зэврэг норм нац 2 хоо хонж барилдж ирсэн зүйл бас гарч ирсэн. Одоо баг хинийхээ хаашаа харж хэдэн метр алхаж чинь гэдгийг хүртэл ингээд мэддэг судалгаатай болсон үед бол зайлшгүй энэ бас удаашрах юм бол байна. Чи хөгжөөд байгаа зүйл. Баймөнх аврах мөнх аврах. Баймөнх аврах мөнх аврах 59 онд 2 цаг барилдаад хасагдсан. Захиргааны нийгэм байсан учраас хоёулаа одоо гомд санал гаргаагүй. Хоёулаа хасаг зэрэг хасагдсан учраас бас цаашид он жилүүдтэй маргааны сэдв болоогүй. Хин нэгний одоо илүүчлээд хассан бол тэнд асуудал үүсэх байсан. Тэгээ бүх юм бол ингээд засагдаад явах замтай. Өнгөрсөн жилийн наадмаар нөгөө нэг энэ идэвхээр хасдгийг чинь наадмын өмнө бас дүрм өөрчлөгдсөн тийм. Бараг туршилтгүй шахах уу бас наад шууд орсон тийм. Тэгээ тэнд алдаа дутагдал гарсан холбоонд гомдол ирсэн үү хөвчүүлээс. За өнгөрсөн жил бол их баан жилиг хөдөлж тэмдэглэн хөө тэгээ одоо 1024 бүх барилдсан. 1023 барилдаан болсон. 1023 барилдаанаас 8000 барилдаан итгэхэр ингэж тасагдсан. Дөрвийн даваанд нэг бүх, хоёр бүх. Тэгээ бус нь нэг хоёрын даваанд ингээд тасагдсан. Тухайн үед гомдол сандууд бас ирж ийсэн. Хөлийн цэцүүд бол энэ дээр маш сайн ажилласан. Өөрсөнд нь энэ дөрмийн нэгдүгээр хүчүүд галуудаар ингээд танилцуулсан байсан. Барилдаж явах явцт нь бол бүх одоо тэр анхааруулга сануулгаар ингээд хилж явсан. Тэр ихтэй гэдэг. За энэ дээрээс мэдээж төгс юм гарахгүй гэдэгтэй адилхан шүүмж бас гарч ирсэн. 10 минутын хугацаанд нь юуг нь харьяа, одоо итгэхийг харьяа гэдэг. Үндэсний бүх гэдэг зүйлийг огцсон юм гинти өөрчлөлт хийх бол их төвөгтэй байгаа гэсэн. Тийм учраас бид нар тэр цаггүй байсан, барьцсангоогоо авчаа цаггүй байсан. Наадлын барьц авах цагтай гэсэн үг байхгүй юу? Тэгэнгүүт бид хэд нэг цаг барилдуулъя. 50 минут нь бас одоо чөлөөтэй барилдах барилдаа байхгүй юу? Шуудгнаасаа ч чөлөөтэй таталцаад барил. 10 минутын цаг харна гингүүт наадмаас хойших 9 сар 10 сар заалт нөхөний барилдаан дээр энэ дүрмийн маань бас гажуудал гарч ирсэн. Өөрөөр хэлбэл өмнөх 40-50 минутанда хамгаалах маягтай байж байгаа нь сүүлийн 10 минутанда идэх гаргадаг гэдэг зүйл гарч ирсэн учраас энийг сая 1-р сард баха бүх цагийн туршид идэхийг харнаа гэд ингээд оруулсан. Одоо ингээд дивжен дээр ингээд маш олон бүх зүйл зэрэг барилж байгаа ч манай бас нэг онцлог. Тэр болгон дээр яг тэр идэвхийг цаг минутыг тоолж идэх явц чинь боломж байна уу гэж? Тий, боломжтой яг явж чадчихагаа юу. Тий. За дүүз дүүзээр нь ингээд цагийг тооцдгоо. Тэдвэр дүүз гарлаа, цаг нь ингээд явлаа гэд ингээд. За хоёр бүх идэвхтэй идэхгүй барилж байгаа тэр 8 хос одоо 8 хос бүх 16 бүх гараад барилж шүү дээ. Тэгээд бүхний өргөнд бол. За энэ дээр 5 хөлийн цэц ажиллаж байгаа. За үнэхээр одоо шаардлагатай бүхчүүд улам бэлтгэж тэнцүү болоод улам бие бэлдрэний одоо хөгжлийн сайжраад гэдэг юм уу. Ийм болоод ирэх юм бол хөлийн цэцүүдийг одоо нэмхээс ус харахгүй. Монгол үндэсний бүх бол одоо жин харгалцахгүй, талбай харгалцахгүй гэдэг ийм онцлогууд бол энэ онцлогоо бидэд ам авдаг хадгалж явахаас арга байхгүй. Мэдээж одоо хоёр хон бүхий том дэвжин дээр гаргаад байхгүй учраас үндэсний бүхий холбоо тэр
таны дөрөвний хилсэнчлэн энэ итвхийг энэ одоо цагийг тэр хянах шүүгчнэр гэдэг зүйлүүдээ л одоо нэмж ажиллахаас боломжтой. За би одоо барилцаа бүхчүүдээс. Тэгэхээр би бас түр хэлсэн ам авдаг байдал бол зүгээр одоо манай Монголын үндэсний өхий угаасаа л тогтсон тэр жайг одоодыг угаас тэрийг бол өөрчлөх ямар ч арга байхгүй. Тэнд бол хүндэтгэлтэй хандх нь ерөөсөө 102 гараа өргөн. Гэхдээ наан би бол миний их бол би бол тэрийг үгүйсгэж байгаа юм ерөөсөө биш шүү. Гол нь би миний санаа бол юу хэлэх гээд байна вэ гэхээр хоёр бүх хаялцдаг байх хэрэгтэй. Бид нар ч өмнө тэгж хуралцсан шүү. Энэ хүмүүс ч хаялцахгүй байна. Ямар нэгэн аргаар хаялцуулдаг баймаар байна. Тэгээд одоо ямар нэгэн аргаар хаялцуулах юм бол ядаж тэр хүн одоо давсан хүн ч гэсэндээ дараагийн даваанда барилдах тэр боломж бололцоо одоо тэг нэмэгдэнэ л гэж ойлгоод байгаа хгүй. Их спорт яг л тэгдэг. Яг тэрийг л яриад байна. Ангаа аваргаас асуумар санагдтыг идэвхийн тухай. Яг ангаа аваргаас асуух ч бас тохиромжгүй магадгүй яг тэр өөрөө нэлээ урагшаа барилддаг. Идэхгүй юм шиг гэсэн. Урагшаа барилддаг. Ер нь энэ идэхгүй гэж хэлэгдээд байгаа. Энэ зүгтах нөгөө өршөлтөгч үхгийн бас нэг эрийг дарагч үүдэх юм уу те. Жохон ингээд хоошоо сууж барилдах нь тэр чин тухайн барилдааны ямар барилдаа хинтэй барилдах уу гэдэг шалтгаал барилдааны нэг хэсэг биш юм уу? Мөн үү? Тэгэл жохон. Одоо сэрүү барьсны барилдаан чи 20 минут байгаа шүү дээ. Одоо Батцуул битээр барьлаа. За Батцуул надаас эхний 20 минут нь итвэхтэй барьлаа. Одоо Илүү Үсэнжиг сая хурдар ярьсан шүү дээ. Илүү Үсэнжиг би одоо Батцуулын талаар өмнө шоддог байсан. Тэрийг бол одоо Батцуулын талаар сонголсон. А Илүү Үсэнжигнээс битээр барьлаа гэхэд одоо би итвэхтэй барьлах юм бол одоо миний талаар золгооны барь шийдэгдэв гэж. Энэ бас хурал дээр бас яриад явсан байна. А тэр итвэхийн одоо давуу тал бол тэр барьцны нөгөө баруун 102 гэдэг чинь тэр байрлал чинь маш чухал шүү дээ. Тэгээд тэр тэн дээр бол давуу тал нь бас гараа явах юм байна. Тэрнээс гадна нөгөө яг илт ухар зүгтаад байвал 3 удаа одоо ухар зүгтэх юм бол одоо 3 удаа талбаас илт гарах юм бол нөгөө хасагдна гэсэн дүрмч бас хэвэрэл бичээ. Хүмүүс бас тэрийг нөгөө ялгаж салгаж ойлгохгүй. Тэр хасдгийг бүр ингэж болчихжээ гэж бас ойлгоод байна. Тэр бол дүрм хэвэрээ байгаа. Хасдаг дүрм байгаа. Харин тэр мөрдөгдөж байгаа юу, мөрдөгдөхгүй байгаа юу гэдэг л асуу. Цаасан дээр байгаа. Хуульч цаасан дээр байдаг. Тэгэхээр энэ одоо яг уу магалжав тэргүүний одоо ажлаа авснаас хойш хийж байгаа олтой амжилттай маш их ажлууд байна. Тэг хүмүүстэйгээ ингэж ойр ойрхон уулздаг, санаа бодлын сонсдог. Тэг шин шин шийдвэр одоо энэ чинь нийгэм дагаал явж байгаа юм шүү дээ. Үндэсний өгч гсэн дагаал. Тэгэхээр энэ дүрм одоо хэрэгждэггүй дүрм багхгүй энэ. Хэрэгждэггүй. Гэхдээ одоо хэрэгжүүлэх гэж одоо хичээж зүтгэж ингэж байгаа. Гэхдээ одоо тэрний тулд засуулууд болон одоо цэцэг одоо тоог нь олон болох чадварчлах юм л асуудал. Би одоо ингээд одоо жишээл энэ дүрмээр бол би барьцаад, барилдаад, ажиллаад өхөөд тэр талбайгаас гаргаад 3 ухраад энэ хүн чинь барилдахгүй 4 5 ч ухраад барилдахгүй зогсчвал би барилдахгүй гэж зогсчиход болохоор дүрм бох. Би барилдахгүй. Би даваагаа авъя. Тэгээд асуудлаа хэлэхэр юу болох вэ? Хэрэгжүүлэхэд хэрэгтэй. Хэрэгжүүлэхэд одоо ингээд гараад дэжтэйг засуулчаа хараа байж шээ. Дөрмөн дээрээ засуул үүрэг дотор нь байж. Тий, би болохоор яг над ер нь над тулгардаг асуудал واخ. Тий. Би бол хөнгөн жинтэй бүн одоо өөрийнх нь давуу байдлаар л барилдж хүнтэй барилдахыг л одоо ирэмэлцэн. Тэр нь одоо бол миний одоо ажиллах чадвар байж болж байна. Марцны барилда. Байж болж. Тэгэхээр гоо яг миний одоо хөгтөж их юм уу? Би одоо тэгээд засуултаа ч юм уу одоо ингээд одоо хөлийн цэцтэйг очоод ингээд яг яадаг л та одоо энэ ингээ ухраад байна гарахгүй байна барилдахгүй ингээд контакт байхгүй ингээд контакт ухарчдаг уу зүгтэл зүгтэл энэ хүмүүс чинь тэгээд тэрийг хэлэхээр засуулууд чи урдаас одоо онцгой онцгүй юм ярьдаг байхгүй тэгэхээр тэр алдааг л засах сайжруулах одоо тэр засуулыг чадварчлах болон одоо хөлийн цэцүүдийг тоог олон болгож чадахчлуулах тэр миний үзэгч миний зүгээрс ингээд харахад бол бүх ухарч гараад байгаа гэх юм.
За бүр идэхгүй гэж үзье те тэр барилдааны нэг хэсэг тэр бүр ингээ боли. За ухарч орч болохгүй гэ дөрмөндөө заацсан. Дөрмөн дээрээ бүхий эрх дотор байж байгаа энэ 7-гийн 1 дээр. Дөрмт заасан даваанаас биш ингээд V дээр үз 7-гийн 1 V барилдааны үед гарсан аливаа асуудал маргааныг засвар эрдэнэс тавьж шийдвэрлүүлэх эрхтэй та. Засвар хөлийн зүстэй хэлэхэр энийгэ барихгүй байна шүү дээ. Барихгүй бол яагаад барьдгүй харин. Гэхдээ мэдхгүй нь. Юу өдөс чинь. Хуу хөний үзэл бол. За энэ ингээд мутгагсны тэр ялгуурлах үзэл юм уу мэдхгүй байна. Энэ дээр жишээлбэл хөлийн зүс засвуулын цээр дээр байгаа. Нутг усаар ялгуурлахгүй шударга шийдвэрлэх үүрэгтэй хариуцлага тооцсон гэж. Одоо ингээд яг танаа нэг энэ цаг хаошилдаг нэг үзэгчдийн нэг талдаа бид нэр чилээхгүйгээд байгаа л ш нөгөө талдаа чилээж байгаа чинь бас тэр хянах хэрэгтэй шүүгчийн үүргийг гүйцэтгэж байгаа дивжиний шүүгчийн үүргийг гүйцэтгэж байгаа тэр хүмүүстээ яг хараад байгаа. Та яг олж хэлж байгаа байхгүй л одоо яг олж хэлж байгаа. Тэгмүүд энэ асуудлыг за дүрмэн дээр байгаа юм хэрэгжихгүй байгаа гэдэг дүр олон дүрмэн байна гэж байна. За барилдааны эхлэл үсээ буюу а одоо ухарч идэхгүй ухарч гардаг бүхий хасах заалууд хэвэрээ байгаа гэж. Энийг одоо сайн тий 3 удаа гарах. А энийг сайн мөрдүүлж ажиллаач э гэдэг манай бацуулнач ингээд хэлж байна. Одоо байгаа дүрм дээр та ингээд гаргаж ирж байгаа 7-гийн 1-ийн В дээр ингээд байна гэдэгсэн. Тэгэхээр үндэсний бүхий холбооны тэргүүлэгчдээс энэ Монголын үндэсний бүхий барилдааны дүрм гэдэг ингээд гаргадаг. Энэ барилдааны дүрм дээр одоо энэ цээр зөрчсөн асуудлуудыг, хариуцлагын асуудлуудыг дахиад одоо нэлээд чангахан болгоод оруулж байгаа. Тэгэхээр ийм миний одоо хөдөлмөрийн үнсэнгүү миний асуудлыг үзмжээр шийдэж байгаа гэдэг асуудлууд гарцсангүй багасаад явна. Энийг юу гэж хэлж байгааг бол үндэсний бүхий холбооны хийн урлал болсон ёс зүйн зөвлөл гэж байж байгаа. Ёс зүйн зөвлөлийн дүрм ингээс батлагдаж байна. Ёс зүйн зөвлөлийн гишүүд одоо ингээд бүрдээд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ ёс зүйн байдал гэдэг чинь тэр хэрүүл маргаа хийх хүнд одоо янз янз ашигла зан гаргахаас гаргахаас гадна басад бүхий барилдаантай холбоотой олон асуудал үүсэж байна. Таны төрөний хэлдэг жаг нэгэн богийн гишүүдийн асуудал гэдэг. Тэгэхээр энэ дэр үндэсний бүхий холбоо өмнө байсан одоо энэ цэрүүдийг зөрчсөн тэр 3 сар хасах барилдаанд оролцуулахгүй энэ гэдэг дээр энэ нийгмийн хөгжил үзэгчдийн хүсэлт гэдэг зүйлүүдийг харгалзаад илүү одоо хатуу нарийн болгож ингэж байгаа. Тэгэхээр бүхэнж тэр жагдгийн багш тэр бүгдээрээ одоо хариуцлагатай ажиллах, барилдах, ажиллаа хийх юм цаг үе ирж байгаа гэдэг бас хэл. Хүнээс л хараатай болчиход байна л да. Тэгээ манай нөгөө онцлогч нь өөрөө нутаг нутгийн хайрцангуй байна тий. Тэгээд ингээд хүнээс хараатай учраас технологи шингээх байт юм ямар нэг байдлаар тгий ангиа гэж бид нар ч бас зөндөө ярьдаг штэ. Бид нар за энд асуудлыг сайжруулнаа. Энд цаг хугацаа барилдаан хүний амжилт яригддаг шүү дээ цаана нь тийм. Тэгэхээр энэ дээр жишээлбэл юу гэдгийг тэрийг дэлгэцэн дээр шууд амжилж байгаа телевиз нь жишээлбэл тэр талбай дээр гарах одоо хос бүхийн барилд бүхчүүдийг ингээд тооны хувьд илүү харах хянах боломжтой нөхцөл тавиач. Одоо талбай дөрүн засвар болчих бас хэцүү шүү дээ тэр чинь. Тэгэхээр ингээд тэрийг ингээд дэлгэцэн дээр тоолж явах тийм. Гарвал ингээд шар карт өгдөг шиг ингээд нэг гарсан, хоёр гарсан гэж тоолох голлуул гэж яхад голдгүй шүү дээ. Манай бүхчүүд өөрсдөө захад барилдаад байдаг. Тэгээд хурдан гараад байдаг. Тэ нэг ийм асуудлууд байна. Бас захруу барилдах сонирхолтой бүхчүүд бас байдаг юм ээ нэлээ. Сулрахын хүлээж байдаг. Тэгэхээр энэ гих мэдчлэлийн онцлогуудыг нааш технологи шингээх гэдэг юм уу? Яг бодтой шийдлүүдийг таа бүхэн бас одоо бодож байдаг байлгүй дээ гэж. Тэгээд энэ үндэсний бүхэн дөрмийн хэрэгжилттэй холбоотой. За одоо бол эн саний өөрчлөсөн дүрмийн тухай бол үзэгчд мань нэлээд сайн ойлголт авсан баг. Ер нь ямар бодолтой байгаа, ямар зорилгоор орж ирсэн, одоо яах вэ гэдэг ойлголт авсан баг. Тэгээ бүхний дүрмтэй холбоотой би бас ганц хоёр дүрм харсан чинь бас хэрэгждэггүй дүрм байна. Энэ бүхний барилдаа ингээд 4-2 дээр их бие давмгаа буюу бүтэн бие дээр байх үед уг бүхийг давуулнаа. Ойролцоо унах юм бол хин өртөж толгой дохоо өвдөг их бие айлны хэсгээр газарцныг унсан тооцно гэдэг. Энэ юу нэг хэр хэрэгждэг дүр юм бэ? За. Энэ яг яа гэдэг таа. За, энэ дээр нэг тайлбар хийлээ. Өмнөх одоо энэ дүрмийн өмнөх дүрмдэр бол нэг камераар шүүх залтайсан байгаагүй. Камераар шүүхийн хүндрэлтэй асуудал байсан болоод энэ одоо өмнөх хугацааны үед бас хийгээгүй гэдгийг бол таавал ойлгож байгаа.
цаг үед агаад видео дүрс бичлэгийг одоо шүүлтэндээ ашигланаа гэд ингээд заас хаа дүрмэд тий. Тэгэхээр та чухам одоо ямар бүхий хоёр бүхий барилдаан дээр энийг хэлж байгаа бэ гэдгийг би бас яг хэрэгждэггүй гэж шууд хэлж штэ. Тэгэхээр би энэ дээр одоо тэрийг би мэдэхгүй байна. Их үе давангаа буюу бүтэн бие дээр байгаа бүхийг давуулна гэдэг энэ дөрвөн заас энэ заалт ингээд хэрэгжээд явж байгаа. Сонож ойрцсон нь хэн уртж толгой дохой өгдөг одоо их биеийн аль хэсгээр газарсны унсан тооцноо хэрэгжээд явж байгаа. Үзэгчийн хувьд юм уу? Одоо бүх мэдхгүй хүний хувьд юм уу? Аа яг энэ дээр буруу ойлгодог ойлголт байдаг. За энийг би бүр яг энгийн хүн ойлгохоор ингээд хэлээ. Хоёр бүх хонгодоод явж байна. Нэг нь хөлийн аваа явж штэ. За энэ хүн нөгөө бүхийг одоо унах гээд ингээд явж. Нөгөө бүх унж явж байна. Унж явахтаа мэхийж байна бас. Зайлах, хаврах гэдэг юм хийж. За иймэрхүү ийм тохиолдлуудаас хараад их бие ингээд дээдлэлт нь унж ийн гэдэг дээр бол одоо юу яана одоо нэг ойлгомжтой байна. Тэр хин өртөж толгой сунаж ойрлцсон оноо гэдэг дээр бол саяны заалтан дээр чинь их үе дээрээ тохоо зүрж үрж хайж явж байгаа хүн бол одоо тэр дүрм зүү заацсан болж хай нохо мордоч юм одоо энэ гөрөөш ойрлцсон унах гэдэг дээр бол саяны имийг бас ингээд анхаарч үзэх хэрэгтэй. Бүх нарийн мэдхгүй хүн бол нөгөө бүхсэн бас мхийгээд байгаа байхгүй. Өнөө хүчийг үзэж барилдах үүрэгтэй тэгээд бууж өгч мөн шууд ахмаа өгч болохгүй гэдэг маш тодорхой заалт хэлээ. Энэ бол шилэн сая өнгөрсөн наадмаар нэг даван дээр л хэрэгжээгүй. А энийг хэрэгжээгүй тохиолдолд яа тийм ээж. Одоо шууд элэг үсээ тайлж өгч болохгүй. Ямар ч үс жүжиглээд ч хамаагүй унаал гэдэг дүрм штэ. Ямар ч үс өнөө хүчийг үзгэж юм. Гэтэ барилдаж нэг нь давах хэвчээ. Шууд өгч болохгүй гэдэг дүрм заалт. Тий. Энэ заалт бол одоо бас их төвхтэй заалт болчиход байгаа л да. За одоо энэ ёс зүйн зөвлөл гэж бий болоод бүх зүйл дээр одоо сахлах хариуцлага ёс зүй гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ заалтыг бас дахиж авч үзэх асуудал үүсэж байгаа. Цэрлнэ гэдэг ингэ байж байгаа байхгүй юу? Илүү өсөө барилдахгүйгээр тайлхыг цэрлнэ гэдэг. Тэгээ надмын баяр надмын бүхий үндэсний их баяр надмын үндэсний бүхий барилдааны дүрм дээр ч ингэ бас байж байгаа. Одоо бид дахиж өөрчлөлт энэ дээр оруулаа. Яг энийг зөрчүүл. Нэг жил. Нэг жил хагас гэдэг юм. Өгч болохгүй гэдэгээр цаашаа явах юм уу тий? Тий. Цэрийн жоохон чангалах юм уу тий? Чангална гэсэн. За яг энэ дээр нэг асуулт үүсэж байгаа байхгүй. Одоо бид нэр ингээд бүхний дүрмтэй холбоотой асуултууд яриад бүхний тухай яриад ингэхээр бид нар нэг л асуулт энэ дээр явж явж очдог. Монгол үндэсний бүх яг өв уламжлал, соёл наадгаа юм уу? Спорт юм уу гэдэг дээр явж очдог. Одоо илүү гүс тайлна гэдэг бол тэр болгом чи ингээд нэг даваа наймал цатаага хэрэг бас биш гэдгийг надаар хэлүүлдэггүй. Мэдчих залуучуудаа дэмжих бүх зүйдээ нутгийн дүүгээ дэмжих шавьяа дэмжих тэр өөрийнхөө хүрсэн цолыг нэг хэрэглэх боломж ашиглах юм чинь бас боломж а нэг тал та а нөгөө тал та өрсөлдөхгүйгээр бууж өгөөд юм тий тэгэхээр одоо цаашдаа бол юу гэдгийг саних шиг серик амар хоёр дээр гардаг шиг тим юм байж болохгүй тэг хэрвээ тэх юм бол бүр эрхийн хасах юм тий барилдаад онуулаамаагүй барилдахгүй бол үгээр шууд тайлбал. Жүжиглэх болгоно ямар нэг байдлаар өөх юм бол энэ заминий хөл рүү орч гэдэг юм уу? Одоо энэ тэр чинь ийл байлтаа өгөн зүгээр суулцаг асуулт л да. Энэ чинь энэ нэг өв уламжил юм уу? Спорт юм уу гэдэг. Тэгээ энэ бол яг аль нэгээр нь тодорхойлоход бас их төвхтэй. Энэ бол уламжилж ирсэн үндэсний спорт. Бин тамир спортын тухай хуулийн дээр тэгээ заасан байна. Үндэсний спорт гэдэг нэг шинэ төрөл. Тэгээд бид нар чинь энэ уламжлалаа одоо дамжуулж уламжлалаа түгээн дэлгэрүүлж байгаа хүмүүс. Тийм, тэнгуү саний залт чи харин уламжлалын эсрэг биш үү? Одоо хангай авраг шилэл үүж байна. Одоо та бол бас танд ирээдүйд ирэхэл зүйл шүү дээ. Бид нар чинь байнгын 22-тэй залуучууд байхгүй шүү дээ. Тийм л дээ. Одоо яг магадгүй 10 жилийн дараа ч юм уу тийм нутгийнхаа одоо өөрийнхөө дүүнэр шавныг дэмжээнийхээ бүхчүүдийг тэр тетргүү би бол дэмжинэ гэж бат. Тийм.
Тэр үедээ заавал ингээл за нөө яаж хийж байгаа гэдэг чинь өөрөө баг залхин шахуул зүйл байхгүй л да тийм биз дээ. Тэрний оронд духан дээр нь үсэд ягаад илүү үсэд зүгээр тайлаа явуучих чинь Монгол ёсыг харуулад уламжлалыг харуулж явуучих болтгүй юм бэ. Заавал ингээд за ямар нэг байдлаар нэг унах болчиход шүү дээ тийм. Тэ? Магадгүй би тэр дүүгээ дэмжиж байгаа юм чинь яг таны хэлдгээр тэр худлаа унж өгч өснөөс би ингээд дэмжиж байгаа шүү гэдэг ард түмэндээ чи илэрхийлж байгаа хэлбэр байхгүй. Тэр чинь бүх хүмүүсийн хайр мэдгэлээ. Одоо үнсээд баг явуулахад буруу юм байхгүй л гэж бодож байна. Тийм. Тэгээ энэ чи яг ингээд тэр худлаа ингэж байгаа л унахаар чинь хүмүүс нөгөө нэг үндэсний бүхий чинь ингээд худлаа барилддаг. Ингээд яадаг. Энэ бол яг уламжлалт одоо зүйл л дээ. Тэгэхээр миний чи тэгэхээр харин би танаас асуух. Энд болохоор юу байхгүй юу? Ерөнхийдөө бол маасаар нь харах хэрэгтэй л дээ. Энэ тохиолдол бол энэ төхөн 1 2 3 л гар. Түүнээс сүргэлж одоо тэгээд ахトゥун гарч ирээд тэрийг онод өгчдөг юм байхгүй шүү дээ. А зүгээр бүх хүмүүсийг тэгчих юм бол тэрсэн утгаалд байх шүү дээ. Дүрмцэн дүрм биш байх гэж байна. Одоо жишээл эсэний хүн одоо ямар нэг аймагт өсөө барилцаагаад нэг одоо нөхрийг аваад үнсчэл яваад байх юм бол одоо тэр барилдаа байхгүй бүх хүн нэмсээд өсөөд явуулцлууд яах болохгүй шүү дээ. Яг тэр нь ингээд жамаараа явуучих шүү дээ. Баян үнсүүлсээр байгаа цол авал тэгээд өөрийнх нь нэр хүндээ асуудал шүү дээ. Үнсүүлэл яваад байх юм бол энэ шүү дээ. Нөгөө тийм ч гэсэн энэ тийм наадам ба чи үнсээд байх юм бол тэгээд дараагийн үнсэлт байхгүй болно гэсэн үг шүү дээ. Тэр нэг жамын имийг зохицуулах ингээд ийм юу байх юм болов уу гэж би нэг албаны ерхийлэл. Ер нь бол үнэхээр одоо дэмжиж байгаа бол тэгээд дэмжиж байгаа гээл ерхийлэл унаа л өхөсөн дараахгүй шүү дээ. Дөрвөн тийм байга болсоо. Бид нар тэгээд энэ хоёр сонголтын өмнө байгаа юм болоо да. Яг үнэхээр уламжлал юм уу спорт юм уу гэдгийг шийдэх. За үндэсний нэг онцлогтой спорт гэх юм. Спорт чинь үндсэн хэв шинжинд бол шудраг өрсөлдөлт байна шүү дээ. Яг шудраг өрсөлдөлтөд бас төрөл биш шүү дээ. Тийг үү. Салаан дундаас гарч иж авраг болж байна шүү дээ. Тийм тийм. Тийм шудраг өрсөлдөлтөнийг бол эрхэмдлийн үүднээс одоо бусад төрлийн наадам бол одоо нэг үндэсний онцлог болоод байна. Бидний ганцхан дэлхий дээр байдаг мах цусан шингэсэн зүйл. Зүгээр одоо бид нэр бүхний тухай яриа суугаад байгаа шин. Монголын тухай яриад байгаа, ондоосын тухай яриад байгаа цаг гаргаад. Тийм. Тэгэхээр шудраг өрсөлдөөнийг бий болгох барилдаануудыг л одоо бүхний холбоо санаачлан хэрэгжүүлж ажиллах асуудал байгаа даа. Тийм. Уламжлалт ирсэн зүйл гэдэг бол үнэхээр одоо бас онцгой зүйл. Тийм. Энийг ч гэсэн нөгөө тунгийн тааруулна гэдэг шил барьж явах болчиход байгаа юм л да. Энэ чинь Монгол хүмүүс өөрөө онцлогтой хүмүүс. Тэгээд энэ наадам нь онцлогтой зүйлс. Наадам дундаа үндэсний бүхнийх онцлогтой зүйл. Тийм. Энэ чинь бүгдийн одоо бүгдээс ер нь энэ жинжингээр нь барилдуулах та гэдэг санал гарсан уу? Яг гарч ирсэн. Гарна. Сумо шиг барилдуулах гэсэн санал гарна. Энэ чинь олон хүн олон үзэл бодолтой. Бүгдээрээ одоо санала хэлж байдаг. Бас нэг юм би гайхаад байдаг. Өнгөрсөн жилийн наадмаар аймагуудын наадмаар харж байлаа л да. Нэг 3 удаа төрж гаргаад хасдаг 4. Тэрийг зарим наадам чигтэг хэрэгжүүлж байна. Гэтэ би яг хаанаас хаа хүртэл хөөгөө гарсан гэж тооцоод юу ч ойлгоогүй. Тэр ингээд хасчихжээ л юм шиг нүдэн дээр юу хасаал явчихжээ. Гадны нэг бүх ингээд тойрог байлаа гэхэл чинь бүх хүн төвдөө барилдах боломжгүй байхгүй. Тийм тэр чинь бас өөрийн байрлал гэж юм байна. Тийм. Бас бүхний барилддаг нэг цаг. Тэгэл тэнд чинь юу ч ингээд засуулн за голдоор ингээд тэр ой засуул тулангууд тий загсан болчихо. Зугцсан болчихо. Бидэрт ингээд нэг маш тодорхой нэг юм хэрвээ ингээд зугтаж гарсан гэж үзэж байгаа бол гарах цаад цэгийг тодорхойлох гэж юм. Одоо танаа хийх яаж үнэхээр их байна аа. Та бол ингээд хүмүүст ингээд юм ярих тайлбарлахтаа ингээд нам зөөлн дуугаар ингээд ингээ байгаад ингээд харгалаа сурчиж ажилчиг явахгүй байна. Үнэн бэ шүү. Одоо энэ Сэд ид барилдж байгаа бүх зүйл хилж штеп ингээд саналуд нь ийм байна аа. Ийм байна гэд хилж байна. Бүгд ингээд асуудал үү. Би бас ингээд наадам үзэгч бүх үзэгчүүний үүд бас хилж байна. Дэвжэнээс гарна гэж заачаад хаанаас хаа өрхийг гарах гэж тооцох тухай шилэл заагаагүй. Хөлийн зэцүүд хүн шүгж байгаа учраас тэнд алдаа мадаг гарна. Талбай дээр олон хос бүх барилдж байгаа учраас харахгүй гэж магадгүй шүү гэдэг юмны төгөөс яг тодорхой хасаа харах хэмжээ байхгүй. Одоо авна гэж. Хасдаг дүрм чинь жил гар жил хэрэгжих гэж штеп. За. Саяны 3 ярьсан зүйл дээр чинь тайлбар өгье. За тийм. Энэ хоронд би гоё сайхан хөтөлөө гоё тарг унаа. Дэвжэнээс харуул хаанаас хаа хүрсэн гэдэг чинь үндснүүхийн дэвжээ байж байгаа шүү дээ.
Аль ч наадам дээр бүхэн холбоон дээр байгаа. Өө бүхэн өргөнд бол бас хангалттай яг наадмын талбай гэж байгаа шүү дээ. Наадмын талбай дээр бол яг зураастай талбай би тийм олныг бол өнөхөр хараагүй. Наадмын талбай дэвжээ. Би түрүү бид бүхэн бүгд хэлж шүү дээ. Онцлогтой. Дэвжээнээсээ тэр студионы талбайнаас гараад гүйж байгаа хүний чинь тэгээд хасна гэсэн дүрмийн заалт нь хэрэгжээл ажиллаж байгаа. За, хоёр дахь юм. За, өөрөө чинь асуултанд би хариулж байна. Хоёр дахь юм. Одоо итгэхгүй баригдаад бага хүнийг сэтс асуулууд шаардахгүй байна гэж юм хэлж шээ тээ. Би шаардахгүй нэгээгүй. 4 5 ухарч гараад тахад хэрэгжүүлэхгүй байна гэ тээ. Илүү үсэнтэй дөрмөл бол дөрмөн шүү дээ. Гэхдээ тайлж ээ. Сая алтан сумын барилдаан дээр яг тайлж байгаа тохиолдол бол байна. Тайлахгүй нь бас байна. Тайлахгүй нь байхгүй байх хэвээр. Тайлах нь л байж болно. Тайлахгүй тохиолдол нэг ширхэгч байхгүй бас ёсгүй байхгүй. Тэгээ дөрмөн бол дөрмөн тээ. Тэгэр бид нэр ингээд одоо ажиллаж байгаа. Ажиллаж байгаа. За хэдүүлээ. Нөгөө шүүлтэй асуудал хэлж дээ шүү дээ. Энэ дэлгэц тавих. Бүх хөвчүүдээ одоо хянах гэдэг юм уу те. Энэ чинь бас л хэрэгжүүлж ажиллана. Хэрэгжүүлж ажиллаж байгаа. Одоо бүхий өргөнд бол 12 сектор хуваацсан дэлгэц ажилддаг шүү дээ. Заваараа нэг очиж бас нэг хараарай. Тий. Авит энэ тар хийчих. За хэдүүлээ одоо ингээд дүрмтэй холбоотой асуудлыг төгсгсөн. Төгсгий. Тэгээд энэ очилж. Тэгээд энэ тамир нэмдэг, дархлаа нэмдэг юм тарг ууганга допингийн асуудал руу 2-р сэдвээр явж байна. За дүрмдээр төсөлт нь. За. Одоо талбагаас бүхэн өргөнд бол тодорхой. За таа бол хэлсэн судлаад баг. Одоо ингээд ухрахчин одоо ухраад алхаж байгаа тэр одоо барилдааны нэг хэсэг гэж хэлсэн тийм. Тэр барилдааны нэг хэсэг. Бааж болно шүү дээ. Тий. Гэхдээ дотгошоо ухарж болно шүү дээ. Аа. Тэр одоо зоонд одоо хүрээд гарахгүйгээр дотгошоо ухраад барилж болно шүү дээ. Аа. Тийм гаргалгаа байна. Тэгэхээр одоо энэ цаасан дээр 3 ухраад зүхтүүл гарвал барилдахгүй ямар нэгэн контактгүй ухрал одоо тэр бүх одоо хасагдаад нөгөө бүх даваагаа авч болох нэ гэж ойлголоо Монголд. Тэгэхдээ за тэгэхээр одоо энэ маш олон хүн үзэж байна. За одоо уран барилдаанд зориг тартар харцга та. Уран барилдаанд арслан ган хуйг та. Тэ мэ? Уран барилдаанд аймгийн арслан бямбудорч та. Одоо миний бие. Одоо ямар нэгэн байдлаар хүн ухраад барилдахгүйгээр зүхтаад ингээд гараад байх юм бол одоо та барилдаанаа зогсоогоод даваагаа авах эрх нь бүрэн дүүрэн нээлттэй байгаа юм ба шүү. Энийг та өнөөдөр баталж хэлж өгөөч магадгүй тэгэхгүй. Энэ бол байсан дүрм. Байсан үндэсний бүхий барилдаан, зал танхимаас гадна улсын байр наадамд ч гэсэн хэрэгжээд хэд хэдэн бүхий ингээ хасаад ирсэн. Одоо нөгөө бүхий эрх ашиг гэдэг зүйлийг үндэсний бүхий холбоо одоо гол барьж ажиллах зүйлээ. Үнэхээр идэвхтэй санаачлагтай барилдаад нөгөө бүх одоо контактгүйгээ сайн хэлж ий л да. Бүрг контакттай буюу барьцтай хүртэл ухраад гарддаг тактиктэй болж эхэлж штэ. Тэгэхээр энэ дээр бол одоо хасаад ажиллана. Хасна. За тэр хасагдлаа энэ хасагдлаа гэдэг шүүмжлэл бол мэдээж нутаг ус дэмжигч солон гарна тий. Энийг одоо дүүл хайхраад ажиллахаас арга байхгүй. Түрүү бид нэр шин дүрмийн заалт ярьла. Энэ дүрм нэг талд нь үйлчлээд нэг талд нь хүндрэл өчрүүлж ийн гэж байгаа бол тэр сэрүү арилдаан дээр бол энийг одоо хэрэгжүүлээд ажиллах бүрэн боломж байгаа. Нэг хүндрэлтэй асуудал байдгийг та түрүү бас хэлээд ийн л да. Нөгөө цэцүүд чинь яах юм бэ гэдэг. Үнэндээ одоо бас үндэсний бүхэн барилдаан цэцээр ажиллах бөхчүүд ховор байдаг юм аа. Чи Монгол хүний цалин өгдөг үстэй. Өгнө өгнө. Монгол хүний одоо өөрийнх нь зан чанар, бүх хүний мөн чанар гэдэг зүйлүүд хин одоо хиний өмнөөс очиод гэдэг шүүмжил хүлээгээд хин одоо хиний өмнөөс очиод нэг бүхийнх нь одоо юу гэдэг нь одоо буурах хөндлөгийг хүргээд өстөрөнтэй дайсан болоод Монгол хүмүүс онцлог хүмүүс байхгүй нэг бүхийг нэг цэц хасчлаа нөгөө бүх бол тэрийг ер нь насаараа яриад явах хэмжээний залуучууд одоо нийгмээд байгаа бий болж шүү дээ гомдомтгой болсон барилдаа тасагдах битий хийл одоо санаамсргүй байдлаар хүнийг мөрөлдчихэд энэ хүн бол одоо шүүмжлээд гомдлоод нөгөө энэ сошиалд чинь хүнийг дайрт оромжлоод ингэж явах. Тэгэхээр ийм юм лөө бүх зүйд маань
засуул цэц хийхээс бас ингээд халгадаг талууд ингээд байдаг. Үнэхээр үндэсний үхлийн холбооны одоо ажиллаж байгаа цэцүүдээ бол одоо миний хувьд бол одоо бүрэн одоо дэмжиж ажиллахаас арга байхгүй. Эднүүстээ бас ихтгэл хангалуун байдаг. Үндэсний үхлийн гол барилдаа нэг явуулж байгаа хүмүүс. Тийм, дөрмөө тэгш хэдүүлэн зарчим тохирчод зарчмаа дагдаг. Тэднээс тэр ирж хэлвэл ингээд яг манай үндэсний бүхэд бас цол гэдэг дагж ирдэг маш олон зүйлүүд байна л та. Онцлогоос шалтгаас юм байна. Гэхдээ энэ тэгш хэрэгжүүлдэг. Барилдаа эхлэх юм өмнө Батөлцгийн заан хин хоёрын барилдаан 120 минут болсон гэсэн. Тий. Болсон тий. Гэхдээ тэр үеийн давалцаад хайлцаад болсон. Хоёр очлоо хоёр. Аа хүн баяр очлоо. Тэр үеийн чинь яалаа тэгээд хаслуу хасаггүй. Тий. Тэгээд очлоо давсан л очлоо давсан. Хайлцсан л даа. Хайлцсан тий. 120 минут барилдсан. Тий. Сүүл Батсуур авраг хасагддаг чи хэдэн минут барилдсан? 50 минут. За аас 50 минут бас. Яг л цагтаа барилдаад. Ямар нэг 120 минут ямар нэг аа за энэний чинь яг ингээд за та ойлгохгүй бол тэр нөгөө хүмүүс ойлгохгүй наа мэдээч тээ 120 минут гэдэг чинь нөгөө барьд сонгоогоо хасны дараах дүрэн бохгүй юу барьд сонгоогоо халаад цаггүй байсан дүрэн бохгүй нөгөө 50 мөв итэх мөтөх харах марах юм чинь байгаагүй буустал нь таны хэлээр нөгөө барилдуулна гэдгийгсэн хоёр бүх би түрүү андуурсан байна Батөлзэ зааныг арцгаахтаа гэдэгсэн чинь Батчулуун ачин байсан. Батчулуун ачин Орхон Баяр 2 120 минут барилдаа. Би тэр саяхны юу лээ би сандгүй болохоор насуудахгүй. Би тийм 120 минут юм барилдаа ойр тарааг болохоор. Тий. Аан зүйл. Тэг цаг хугацааны хувьд дөрмийн өмнө гэсэн үг шүү. За за. За ингээд дараагийн сэдв рүүгээ явж гөр. Үндсэндээ дөрмтэй холбоотой юмнуудыг үзвчт маань нэлээм шин юмнуудыг бол жоо ойлголт авсан байхаа. Ойлголт бас авах хэрэгтэй шүү дээ. Тий, авсан. Ойлгох гэж бодож чинь ойлгох хэрэгтэй. Яг тэгэхээр бид нэр энэ уулымжлаа өвлүүлэл гэж байгаа бол энэ жижиг сажиг маргаануудын шалтгааныг эртхэн таслан зогсоож явах шаардлагатай. Одоо тэр наадам болж байна. Энэс өмнө бас дэвжээнүүд манд бүхийн хон холбоонд өөрсдийнхөө саналуудыг хилээд дөрмийн зөвлөл хуралдахтаа нээлттэй уралдаан минь очиж саналаа хилээд ингээд нэг дөрмөн дээр ямар нэгэн гомдол маргаангүйгээр наадмаа явуулах нэг чухал байгаа тийм. Өнгөрсөн жилийн наадам бол ус хиламаа дарснууд аргацсан их сайхан наадам болсон. Одоо хоёрдугаар асуудал бас л манай өв уламжлалт сатаа болж байгаа шалтгаан. Энэ бол допингтой холбоотой асуудал. Тэгээд энэ өчтөр танай пэйж дээр нэг мэдээлэл орсон байсан. Шинжилгээ тодорхой хэдэн бүхөөс нь тодорхой хэмжээнд бүхчүүдээс авсан шинжилгээ авсан юм байна. Жил 400 хүн бүхөөс авдаг болый гэж байгаа юм байна. Тэр тухайн мэдээлэл гарсан. Тэр допингийн шинжилгээ энэ одооноос ингэж авдаг болж байгаа юм уу? Ер нь авдаг байсан юм. Тий. Хин авдгийг. За. Наадмын хуулийн дээрээ бол одоо шүгэрсэн бүхчүүдээс авна гэд өмнөх хуулийн дээр байсан. Аа, явцын шинжилгээг 2017 онд 18 оны 1-2 дугаар сард авсан байсан. Тий. За, түүнээс хойш бол хэд хэдэн шинжилгээ авсан. Тэр үндэсний үхлийн холбооноос. Аа, Нүтнгийн хийн хурал дээр манай бүхчүүд хуралдаан сууж байгаа шүү дээ. Энэ дээрээ суугаад наадмын 5-ын даванд унсан бүхчүүдээс ингээд шинжилгээ авдаг болё гэж санал гаргасан. Өөрөөр хэлбэл бас л нөгөө хардах эрхийнхаа дагуу янз бүрийн хүч нэмэгдүүлэх, чинь нэмэгдүүлэх тариа хэрэгжилж яагаад дөрөвд авчаад байна гэж. За үүнийгээ бид дөрмөндөө оруулаад дөрмийн маань одоо хуулинд тусгаад засаггаас одоо санхүүжилтийн шийдээр ингээд дөрөвд авсан бүхчүүдээс авдаг болоод ингээд явж байгаа. Заалт ахмын барилдаанууд шийдлэгийг одоо авлаа. Өчигдөр ингээд 4-р сарын шийдэл, 3-р сарын шийдлэгээр авлаа. Цагаан сарын барилдаан дээр хаанаас шийдлэг авсан юм? Танахаас захиалуулж авч байгаа. Тэлгүй яах вэ? Захиалж авч. Тэр хариу хизээ ирэх юм. За асуусан ирээгүй байх гэсэн. Тийм үү? Тэр ер нь ингээд тодорхой хугацаа бий бол нэг допингийн эсрэг дүрм олон улсын дөр ВАДАгийн дүрмүүдийг харлаа. Тодорхой хугацаа бас байдгүй юм байна. Тэр нэг тэд хоногийн дотор ирэн гэдэг юм байдгүй. Ирсэн тохиолдолд марх хугацаануудыг бол тодорхой заасан гэдэг юм байна. Ер нь ингээд 2 сарын дараа ирдэг юм уу? Ер нь тэр лаборатори нэг лаборатори тавьчих өгч байгаа шүү дээ. Итгэмжлэгцэн үйлэмж өргөцсөн лабораторид гэж. Тэр лабораторийн шинжилгээ хугацаа нь өөрөөр байгаад гэдэг юм уу? Яг яа тийм. Тий, за яг одоо та бүхний мэд заа гэх юм бол үндэсний бүхэн олон аяг захиалагч болоод утсан шинжилгээний хариу чинь 21 оны 8 сарын 17-нд авсан шинжилгээний хариу 11 сарын 2-нд ирж ирсэн байхгүй тийм. Бид хүмүүс бол энэ шинжилгээний удаж байгаа
асуудлууд нь бол тавьдаг гэсэн үг болоод тийм. Энэ дэр бол 3 сар шахуу арга болчихжээсэн байна. Тэгэхээр наадах дээр чинь асуудал тавихаар яг харим тэгж ирээгүй юм уу? Ирсний нууцсан байх юм байна уу? Аагүй яа л гэж. Бидний сүлд нь ингээд бид тариуг нь өгдөг байхгүй юу? Жишээлбэл одоо тэр үед чинь 18 сарын 17-нд өгсөн шинжилгээний асуудал үүсв буюу одоо нөгөө сөрөг гарсан хариунууд бол 9 сарын 24-нд 5 нарын гээ ирсэн байсан. Сараа гарын болоод 40 хоног болоод ч юм ингээ ирсэн байсан. За бид тэрийг ингээд Монгол бол ингээд юм бас задардаг шиг ирсэнгүүдийн одоо аваад ич бас болохгүй. Нөгөө цаана хүний эрхийн асуудал байна. Одоо хүний журам нь байж байна. Асуудал гарсан тохиолдолд тэр шинжилгээний хариуг цааш нь нягтлж шинжилдэг. Нэг үдс байна уу, хоёр үдс байна уу, уруулд оруулагч гэдэг юм уу процессууд байдаг юм билээ л дээ. Тэгэхээр энэ дээр хугацаа тийм байгаа нь ойлгомжтой. Сөрөг гарсан гэдгүүдийг аваад ахын бол энэ чинь бас болохгүй учраас нийгмөр бөөнд нь авах уу гэдэг бидэнд бас хэлдэг. Хүнтэй бөөнд нь авах. Одоо ингэ наадам цагаан сар гэж жилийн хоёр том барилдааны үеэр зүгээр энэ одоо энэ чиглэл авъя л та. Тэгэхэд ингээд хариу нэг гэж уддсан бол жил бид нэг 100 бөхөөс авахгүй шүү дээ. Хариу хүлээсээр бод хараа жилтгий залгах юм байна тийм. Ой. Тэгж ус ярьж болохгүй юм байна. Бид нэр наадмаас наадмын хооронд ингээд 100 бөхийн асуудал яригдчихэж шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо заалт тахны барилдаа. Наадамд ингээд шүгэрсэн бөхчүүд тэгэхээр нэг 35-аас 40 бөхөл байна. Аа. Давхарцсан таваар шүү дээ. Хангай аварга наадмаар төрүүлээ, цагаан сараар одоо шүүгэрлөө. Ингээд давхарцсан таваар юм. За яг тоолоод үзэх юм бол ерөөсөө нэг 23 4 бүхэл өндөр амжилт үзүүлээд барилдчихаа. Энэ дөрмөндөө бол нөгөө нэг шинжилгээ аваад тодорхой хариу танаас илэрсэн байна, илрээгүй гэдгийг бүх тамирчид нь өөрсдөд нь тэгээд мэржлийн холбоод эндэрт нь өгд юм мэдэгддэг юм байна. Дөрмөндөө. Тэгээд тэр цаашаа дэлгэх хэсэг нь бас нөхөний мэдээлэлтэй холбоотой нууцыг хамгаалах тухай хууль шиг юм олон улсын дүрм тэгээд энэ харилцан гаруйсыз зурсан мэдээлэл хамгаалах хариуцлага үүрсэн нөхдөдтэй холбоотойгоор мэдээлэл хадгалагддаг зүйл байт юм. Өнгөрсөн жилийн шинжилгээний хариу танд ирсэн үү? Танд мэдэгдсэн үү? Мэдэгдэв шүү дээ. За. Өнгөрсөн жилийн ажил шинжилгээ наадмынгийн үүсвэл наадмын хариу бол үндэсний үхий салбар хороон дээр ирдэг. Тэгээд энэ дээр нэг ойлголт хүмүүс байгаад идэх юм билээ л дээ. Хариугийн ингээд бүхчүүд бүгдэнд нь хэлэх ёстой гэдэг. Хилдэг дөрмөн дээр юм л шүү дээ. Алин дээрээ? Монголын сая 21 онд батлагдсан допингийн эсрэг дүрм гэж байна. Биш 21 онд бол допингийн эсрэг үндэсний журам гэж батлагдаагүй. 22 онд батлагдсан. Тийм тэр дүрмэн дээр тэр шинэ ингээд батлагдчихсан. Тамирчдад мэдэгдэн. Тэгээд холбоо. Тэгээд ихтэй харилцсан нэг мэдээлэл хадгалах гэж зохицуултууд нарийн нэрэн бүгд зохицуулдаг. Допингийн шинжилгээний хариуны эрэг гарсан бүхд бол одоо мэдэгдэн. Хүрээчэн асуугаад байгаа тэрийг л одоо өөрөө асуугаад байгаа л гэсэн. Хариуг мэдэгдэн гэсэн. Тэрнээс яг нөө эрэг сөрөг гэдгийг англиагүй байсан. Тэгвэл шинэ журмын дээрээ тэгж гаргасан байна. Одоо тэгвэл өмнө нь бол би өөрөө чинь хэлэхэд байгаа юм ойлгож байна л да. Тэр 19 оны наадам байна уу? Тэр наадмаар бүхчүүдийг лайв хийсэн асуудал гаргаж ирсэн байхгүй юу? Надаас илрээгүй гэд. Тэр бол бас допингийн эсрэг журмаа зөрчицсэн асуудал болж байна. Тийм мэдээллийг дэлгээд ирсэн гэж болохгүй. Нөгөө бүхий ирэх гэж байна. Нөгөө бүх ямар шалтгаанаас хэрэгжилсэн асуудал байна. Энэ бол бас бүр их хуусын дүрмэн дээрээс хатуу зүйл биш байгаа шүү дээ. Гэмтэл бэртлээ шалтгаалаад ийм тариа хэрэглэх бол энэ сарын өмнө мэдээлэлээ батлах хөрмтийн хаанд өгөөд л байна. Ер нь олон улс гэсэн юуда агаар тэмцээнд орж явахдаа авчдаг л да. Тэгэл явуулсан. Тэгэл ерөөсө юу яах вэ? Илэрсэн хүнийхээ л хэлд болохоос илрээгүй тэрийх олон хүний зи тагшлын гэсэн ба тэр юм юу хариу. Олон улсынхын дүрмэн дээрээ бол тийм байх. Тийм байх. Энэ допингийн эсрэг хүчтэй дуурдаг хүчүүдийн нэг бол хангай аварга бүрэм үү. Одоо энэ манад энэ допингт холбоотой асуудлууд үүсдэг штэ. Марганууд үүсдэг, шудраг ус нэгдэх шаарддаг. За энэний номер 1 шалтгаан за тэр хэрэгэлсэн хэсэг тухай асуудал орж ирэх байх. Ер нь энэ допингт холбоотой асуудлуудын манад энэ байгаад байгаагийн шудраг ус байгаа гэдэгийн гол шалтгааны та ер нь юу гэж боддог? Өнгөрсөн жил бас нөгөө баяр наадмын тухай хуулинд бас өөрчлөлт ороод нөгөө 2 жил хүртлэх гэдгийг 2 жил болгосон. Давтан хэрэглэвэл 4 жил гэдэг. Сорилцоо адилгүй шийдвэр гаргаж ирсэн. Тэр бас нөгөө допинг хэрэглэхэд бас ирнэ. Нөлөөсөн байх гэж байна.
Допинг гэхэр чи яг нөгөө нэг хүмүүсийг ойлгож байгаа шиг тийм бүгд ингээл амар хүчтэймөр оруулдаг тийм нэг зүйл биш байхгүй. Ингээ одоо тааж гэсэндээ танад хүрээд одоо атгаа оч юм уу? Дексометизон гэж тарай хийлгэжсэн бол та допинг хэрэгсэн тооц. Жинжилгээ өгвөл танаас гарна. Тэгэхэр бас яг ингээд хүмүүсийг ойлгож байгаа шиг тийм зүйл биш юм л. Тэгээ бүхчүүд бидэнчлэгтэй яг уу. Яг нөгөө барилж байгаа хүнийхээ хувьд энэ олон улсынхаа нөгөө дүрм журмыг мөрдөөд юу одоо ямар юм тариа хэрэгжилж байгаа өөртөө сайн судлах хэрэгтэй. Аа тэгээд тэр үнэхээр одоо хэрэглэх шаардлага гарах юм бол заавал өмнө нь үржилсэн мэдэгдээд дүрм тариаг болс хэрэгжилж болно гэсэн байна шүү дээ. Тийм дүрм дээрээ тодорхой заасан байх юм билээ. Аа таны тэр тухай үед тэмцэжсэн тэмцэл бол 2 жил хүртэлх гэдэг хуулийн дагуу хуулийг тэгш бусаар ингээд шийтгэхэд ашиглаад байгаа учраас шууд зор шийтгэл оногдуулаач гэж хэлсэн нь одоо хуулинд орсон өөрчлөлт орсноор биелчж байгаа тэмцлийн үр дүн бол гарчлаа гэж үзэж байгаа юм. Тэгээ бас дөрөвс дэж давсан бөхчүүдээс шинжилгээ авуул авья гэдэг санал. Аймгийн наадмын үзүүр төрүүнээс явцын шинжилгээ бас дундуур наавь гэсэн. Ер нь харьцангуй уу юу одоо бүгэн асуудал зэгцрээд явж байгаа юм шиг харж байгаа. Тэрэн дээр бас том зөвлөлөгчдийн нэг нь бол таа өөр. Энэ жил дөрөвс дэж авсан 64 бөхөө шинжилгээ авсан шүү дээ. Нэг л бөхөөс доопингийн доопинг илэрсэн. Энэ маань бол одоо ер нь Монгол бүх доопингоос цэвэрсэж байгаа гэдгийг бол харагдж байгаа л хэлбэр. Нөгөө талаар танаас хоёр дахь асуулт нь энэ допингийн хариугаар наймаалцдаг зүйл байдаг гэж та харддаг. Ер нь энэ тухай гэж боддог. Хариуг аваад нуудаг, хариуг аваад тийм ингээд нөгөө бүхтөө харилцан тохирцсан үсэн дээр тэрийг хариу мэдэгдэхгүй л болвол илрээг үгж үздэн шүү дээ. Тэгэхээр хариу нууж болно гэсэн үг. Тэр чинь мэдэгдсэн болвол тэр нь илэрсэн болж мэдэгдэхгүй бол нуусан болно. Тэгэхээр энэ тал дээр ийм зүйл байж болох уу? Ер нь энэ тухай бодож ирсэн үү? Энийг юу гэж боддог вэ? Ийм эргэлзээ бас би юу? Энэ нөгөө допингийн одоо холбоонд бас олон улсын шалгалт ороод явж байгаа юм байна. Одоо тэр шалгалтаар одоо ямар одоо хариу гарах юм тэрүүгээр нь батлагдах байха. Тийм өмнө тийм. Би ямар шалгалт? Асуудал байсан ба. Шалгалт ороо явж байгаа гэсэн тийм. Тэр ямар шалгалт вэ тэрүүг нь? Оо тэр яг оо допинг эсрэг үндсний төв дээр үү? Эсвэл олон улсын допингийн холбоонд дэр. Гэхдээ тэр үл яг оо бид нэр спортын улсын хороо манай бид нэр спортын төв байгуулга. Тийм биднээс ингээл харьцсан холбоотой байдаг. А танах ингээл шинжилгээ авч байгаа гэсэн мэдээллийг бид авах бас үрхтэй допингийн эсрэг үндэсний журмыг боловсруулсан байгууллага шүү дээ. Тийм түүний хадагуу зохиох холбогдох байгууллагуудад шалгалтуудыг хийгдэж байгаа байгаа гэсэн. Тэр бол одоо ямар шатны шалгалт хийгдэх нь бол бид нэр мэдэхгүй. А ямар ч байсан манайх ингээд явцын шийдлээ авч байгааг бид нэр спорт улсын хороо мэдээллийг аваад гол одоо бүхчүүдийн эргэлздэг зүйл чинь шинжилгээ авдаг газар маань таны өөрийн чинь саний хилдэг шинжилгээ солих барих асуудал байх уу гэдэг. Тэгээ бид бүхэн энэ дээр дүрм журмын одоо нийцүүлэн гэх юм уу, тааруулна гэх юм уу, дүрм журмын зөрчихгүй байх ямар аргаар энэ шинжилгээ солигдохгүй байх вэ гэдэг зүйлийг хүртэл одоо үндэснүүхийн холбооны зүгээс анхаарч үзээд нөгөө сорчны шил биш үү шил. Тэрний дугаарыг хүртэл одоо тэмдэглэж авдаг. Ингээд бас одоо нөгөө ашиглана гэж үздэг юм уу энэ дээр. За тэгээд энэ шинжилгээний хариунуудыг нөгөө эсвэл шинжилгээний хариутаар тулгуур зүсэж болох уу гэдэг зүйлийг Догонгийн эсрэг байгууллага 21 оны 8 сард анх одоо холбоо бийтэй шинжилгээ авах та хэлсэн. Тэгээд тэр шинжилгээнийх нь сорчнуудынх нь одоо дугааруудыг орчин тэмдэглэж аваад тэр чинь 16 17 бөхөөс 17 сорчны дугаарыг аваад дараа ирсэн 17 тугаа тулгаад үсгэд эхэж дөрөв жилийн 64 бүхий шинжилгээний авсан сорцыг бас эцний бүхий холбооноос энэ бол яг хууль зөрчсөн асуудал биш өөрснөөс бас өвшөрсөн. Өчигдөр авсан шинжилгээний хариуны сорчны шилийг бас ингээд баталгаажуулаад нөгөө бүхчүүд чинь одоо шинжилгээ авсан хууц очиж байгаа шүү дээ. За тэгэхээр хэнийгс одоо хүмүүс хардж байдаг. Тэгэхээр энэ өчтрийн одоо авсан бүхчүүдийн тоотой дугаартай шилийг тэмдэглэж авснаар ирсэн хариутаа нь бас бид нар дахиж тулгуур зүснэ гэж байгаа юм шиг. Яг хин нэг хүнийг хардаад байгаа юм биш. Гэхдээ хардлт гэдэг зүйлийг багсахын тулд гэж ажилла. Тэр үндэсний холбоо одоо тэр ВАДАгийн дүрмдэр болвол байгаа нь үндэсний холбоо
өөрсдөө хэрвээ дотоод доо тамирчид болон дотоод мэдээлэл дамжуулах шаардлагатай гэж үзэх юм бол мэдээлэл ил болох талаас тэр допингийн хариунууд шүү дээ тэр шинжилгээний хариунууд ил болох талаас тав хүн ажиллагаа хийх эрхтэй юм билээ. Ер нь манайх ингээд шинжилгээ өгдөг шүү дээ. Тэрнийхээ яг илэрсэн илрээгүй гэдэг хариуг одоо жишээлбэл илэрсэн бүх бол мэдээж эрэг дэс орцоо өгөөд ингээд бүх маргаан дууссаны дараа бүх шинжилгээний хариуг илэрсэн илрээгүйгээ гаргах боломж байдгүй юм уу? Шинжилгээний хариуг уу? Тий. Одоо тэгж ирнэ. Одоо тэгж ирэх үү? Бүгдийг гаргаж тавих уу? Яг маргаан дууссаны дараа эцэслэгдсэний дараа. Аа, одоо бид нэг сүлжээнд үү? Тий, ингээд олон нийтэд бүх үзэгчдтэй гэсэн үг. Аа. Ардлаг тайлна гэсэн үг шүү дээ. Шудраг хүчлээ нэгч байгаа үзэгчдтэй. За, энэ дээр бол яг нөгөө л журам хүний эрхийн асуудлуудаа бас ярина. Яагаад энэ допингийн асуудал их анхаарал төрдөг юм бэ гэхлээр за нэгдүгээр нь мэдээж шудраг хүчлээ гэдэгс. Хоёрдугаар нь нөгөө хүний нэр хүндийн асуудал ингээ үүсдэг. Манай дээр энэ ингээ их өндөр авдаг зүйл чинь бол шүүхтэлцэл яваад байна гэсэн үг. Тэрнээс биш одоо бусад холбоод допинг илэрдэг. Чөлөөтхийн холбооны шийдлэгээс нөгөө бүх хариуцлага хүлээгээд шийтгэлээ одоо хуцаанд дуустал тэмцээн уралдаанд орохгүй ингээд явхад бол тэрийг заавал олон нийтийн сүлжээл тэр хүнийг зарлаад байх бас шаардлагагүй юм байдаг. А манайх бол хэд хэдэн тохиолдолдэр бол шүүхтэлцээд явдаг. Шүүх тэрийг хүлээгээд аваад хилцээ явдаг. Ийм асуудал байдаг учраас одоо их төвөгтэй байгаад байна. Одоо бол тийм үндэсний журам батлагсаа тийм шүүхтрийг хүлээж авах их зүүн орчин байх. Одоо тэгэхээр зарж болсон босхон бай тээ. Журмын харна. Журмын харна. Журмын харна. Хүний эрхийн асуудал бас яригддаг зүйл. Тэ энийг нөгөө нэг тэр ВАДАгийн дүрмдэр бол үндэсний холбоо гэж танай холбоо хэлээд байгаа. Үндэсний холбоо тамирчид болон бусад дивжээ байт юм уу клубүүд тээ. Нэртэй харилцсан тохиролцоод зөвшөлдсөд гэрээ хийгээд энэ тохиолдолд бүх маргаан эцэслэлийн дараа олон нийтэд мэдээлнэ гэдэг. Энийг ягаад нөгөө тэр олон улс нь ингэж үздэг юм хэрэг энд нөгөө шудраг өрсөлдөлтөө ихтгэлцлийг бий болгохын тулд чи үзэгч бөгөөд өрсөлдөгч талуудын харилцсан зүйлдэд тогтчих учраас. Тэгэхээр энэ тал дээр тав хүн алхам хийхүүл гэдэг аа. Тий. Дилэгдэх болох уу гэдэг хэрэг. А дилэх ингээд журам нь байгаад өгчүүд маань бас би шилгээ өгч байгаа шилгээ одоо өгчүүдийн өмнөөс төлөөж бас шууд ярьж болохгүй шилэл оцлон очин өөрийн чинь ингээд шинжилгээний хариу ямар ч эрхний нис хамаагүй шинжилгээний хариугаа одоо дэлхийд өөрт чинь татгалзах зүйл байгаа юм. Тэгээ татгалзвал яагаад? Тэг би бол үгүй биний хувь үнэл өнцгш. Би яг тэгэхээр нөгөө олон улсын тэмцээнд орж явах хугацаанд бас дотооддоо би бол ганцхан шинжилгээ өгсөн доо. Тэр нь одоо өнгөрсөн жилийн улсын байна. Тэрнээс шил дандаа одоо олон улсын тэмцээнд цусаарч хүртэл үйлчлүүлсэн л да. Тэгэхээр хов хүн өөрөө ихтгэлтэй байх юм бол хамаагүй шүү дээ. Зүгээр болно. Болно. Би өөрөө биол өөрийгөө допинг хэрэглэхгүй гэдгийг өөрөө мэднэ. Өөрөө тэрийг чамаас асууж байгаа шүү дээ. Тийм. Тийм болохоор би бол зөвшөөрнө. Хангаа өрг. Би бол зөвшөөрнө. Би өөрөө үзүүлээ гэдэг шүү дээ. Тийм үзүүлээ гэдэг. Допинг холбоо руу яриад ч гэсэн одоо би миний нөгөө шинжилгээний хариунууд өгөөч. Би ингээ үзүүлмөр байна. Лабораторид хандаж үзсэн. Уу энэ допинг холбоосоо хандаж үзсэн. Холбоосоо хандсан. Тийм би олон нийт дийл тамаар байна. Яагаад гэвэл бас хардлт явагч байна. Би одоо хөргөжөлдж байгаа. А би бол допинг хэрэглэдэггүй гэдэг ингээд олон нийт дийл тамаар байна гэж санал хэлжсэн. А олон нөгөө тэг тухайн үед бол намайг бол ингэж хэлжсэн байхгүй. Одоо допинг илэрсэн бүхчүүдийн шинжилгээ бол ингээд тууцтай ирдгээ. А илрээгүй одоо сөрөг хариу гарсан хүмүүсийн бол нэг цаас дээр ирдэг учраас чамд бол өгөх боломжгүй гэл. А бусад нөгөө хүний эрхийн асуудал байгаа учраас боломжгүй гэдэг хариу өгчсөн. Холбоогоороо дамжаад холбоотойгоо хамтурсан үү дангаар явсан. А дангаараа л асуусан. Холбоогоороо дамжаад зөвхөн өөрийн мэдээллийг авдаг чим арга замууд байж болно. Тийм. Одоо ингээд 2021 оны хөлөө та хэдэн барилтын чи? Арцгуудын барилтаа. Тэр чинь 21 оны ковид үед нэг барилтаа хийгээ. 20 он. 25 телевизийн хамтарсан нэвтрүүлэг үү лээ. 20 он. 20 оны арцгуудын нэвтрүүлэг. 20 онд бол шинжилгээ аваад тэгээ бүх зүйл маань өөрснөө
зөвшөөрөөд. А яг нэг юу нь бол нөгөө регистрийн дугаар гэрээ хаягаа бол дарж байгаад ч юм уу сүлжээ нэг гаргаж ирсэн л да. Тэгэл яг нөгөө тэний асууж байгаа шиг бүхчүүд нь зөвшөөрөхөл гэдэг зүйл байна. Дэвжээ зөвшөөрөөд бүхчүүд зөвшөөрөөд гэх юм бол нэлээд асуудал. Та энэ дээр үгж очив. Хариу дэлгэх асуудал дээр. Допингийн хариу. Бүхчүүд нь зөвшөөрөл болно л да. Тэрнээс бол тэрийг бол зүгээр хардж байгаа л болохоос биш тэн олон одоо олон улсын тэр лаборатори бол ямар ч буруу гарах арга байхгүй гэж байна. Ягаад энэ нь хариуцлага хүлэн таана бол тэр эсхийг авахын тулд маш өндөр хариуцлага хүлээж зэрэг тэрийг авч тэр хүмүүсийн одоо бүгд төрний авч юм зинжилж өгсөн. Тийм учраас тэр эндээс гарах биш тэндээс хэдэн хүн одоо гарсан хүн явуулсан байна гэдэг юм итгэх юм бол харин энэ дарагдлуу дарагдав гэдэг юм итгэдэг байна. Тэрнээс тэр их олон юу гэж чинь нэг үршлиг үндэн тараад байж байгаа л юм байна. Харин тийм. Тэгэхээр тэрийг авч байгаа байгууллагууд нь ямар нэг байдлаар тэр чинь нийтдээ байдаг бол тэрийг бүх маргаан цэцлийн дараа бол дэлгэхэд нэг болохгүй зүйл бол надад санагдахгүй байхгүй. Бид хэд хэд жил дэвсэн шүү дээ. Ил дэвсэн. Бүгдийг биднээс зөвшөөрөл авч зөвшөөрч гинэ зөвшөөрч гинэ. Тэгэхээр цаашдаа энэ нэг одоо 100 бүхөөс авъя гэж шүү дээ. Жишгийг гаргаарай гэж байна тийм. Тий, жишгийг гаргаад өчөчэй гэж аахгүй. Ягаад тэр би нүн энийг байнга яриад байдаг нь ууламжлалтай хайртай байхгүй юм. Манай үеийн бидний сэтгүүлчид чинь тэгээд нэг энэ дээр үүсдэг маргаануудыг хурдан дуусгах гэс нэг арга хэлбэр нь болоо дуусгах тал руу л ажиллаад байдаг байхгүй. Энийг гялзаач болооч ч юм уу тий. Тэгжээс бид нэр ууламжлал хойш нь үлдэхгүй бол бүгдээрээ ингэж бүхэн орхотнод биш. Аяд чи ууламж гэж харахгүй байна. Монголын дархлаа гэж бодохгүй байна. Ондоос гэж бодохгүй байна. 100 жилийн дараах Монгол гэж бодохгүй шээ. 100 жилийн дараах Монголыг 93 наадам л авч үлдээ. Энэ баталгаатай. Энийг бүгдээрээ мэдэх хэрэгтэй. Тэр одооноос бид нэр ингээд бүх жижиг жижиг өвчлөлүүдийг дор дор нь боломжтой байгаа дээр идэвхтэй байгаа дээр засаа засаад явъя гэж. Тэгээд дараа нь бүр ингээд нэг шалтгаан гарах нөхцөлийг өвчин үүсэх шалтгааны нүртэл одооноос аль болох нээлттэй сайхан ярилцаж байгаа гэж баярлдаг шүү бас. Тэгээд ингээд засаад ярилцаа засаа явж ивэл илүү хойч үүдээ бас нэг бидний ирээдүй юм да гэж ингэж бодоод байгаа. Тэгээд энэ нэг допингийн эсрэг допингтой тэмцэнэ гэдэг дээр ингээд олон асуудал үүсдэг хангай аврагтай. Өөрөө ингээд төөжлж ирсэн мэдж байгаа. Яг яаж зогсох вэ? Одоо жишээлбэл ингээд допинг гэж үзээд байгаа. Хүний тамир тэнхээг нөхдөг. Тэрэн бүр ингээд илэрдэг. Одоо тэргээр бизнес хийдэг судлаачид бол юуг одоо хүртэл яг одоо ажиллаж байгаа юу? Илэрхгүй байдлаар тэр тамир тэнхээг нөхдөг ямар нэг нэгдэл тэргийл бий болгохын төлөө л ажиллаж байгаа. Тэнд нэг лаборатори. Тэнд ч том бизнес юм чинь. Том зах зээл юм чинь. Тэгэхээр бидний энэ ирээдүйд допингтэй юу яаж тэмцэхгүй. Тэмцээгээ бид нар бүх конвенс бүх гэрээнд нэгдсэн. Уусад допинг эсрэг зарлцсан. Тэгэхээр бид нар яаж энэ допингоос юу салмаар юм бэ? Салах боломжтой юм ерөнцөө л. Одоо ингэ салаад явж шít. 64 бүхөөс 1 гэдгсэн салж байгаа хэлбэр биш юм. Одоо гарахгүй бол хөндө өөрсөлт оруулж байна. Хөндө зурмтай авч байна. Дөрөв давс бүхөөс авч байна. Энэ ч бас л тэмцэж байгаа л юм. Том өөрсөлт гарч байна гэж. Тий. Одоо харин дээрээс нэмээд аймгийн наадмын үзүүр төрөний бүхөөс авчмаар байна. Тэгвэл бүр сайн байна. Энэ заалны барилдаанд шинжилгээ авахд өмнө зарлцдаг юм уу хүмүүсдэд? Тийм байхгүй. Харин саяын нөгөө нэг юм чинь ингээ фэйсбүүкээр яваад өс тээ. Энийг бол яагаад тэрс эргэлзээтэй учраас сонирхч байгаа хөхий би асууад байна. Тэр ер нь мэддэгдэг го шинжилгээ авах гэж байгаа өдөр мөдөр. Одоо Батцуул начин бол бас идэвхтэй барилдж байгаа штэ. Барилддаг штэ ер нь бол. Зааланд одоо ингээ допингийн шинжилгээ ирж байна гэж мэддэгдэг үү? Гүй яг одоо ингээл барилдж явах явцад одоо шинжилгээ амжилттай юм уу? Одоо жишээл олон улсын тэмцээнд бол медаль авч л допингийн шинжилгээ өх угаасаа мэдчихэж байгаа шүү дээ. Аа. Медаль авчвал. Аа. Манай зүгээр бүх Монголд бидэгдгөө яг нэг нэг допингийн эсрэг одоо хүмүүс чинь тийм ногоон овцтой допинг гэсэн бичгтэй юм юутай явдаг л да. Тэрүүгээр л харж тань. Хоцтойгоо ороод ирж исэн нэгэн даваа ч юм уу ороод ирсэн тохиолдол харж исэн. Надад өргөнд чи өөрөө өдөрөө тэр допингийн эсрэг үнсэд үхэд ногоон овцтойгаа барилдаа эхлэж яхад орж ирдэг ч юм уу. Гөө. Тийм. Барилдааны дундуур орж ирдэг. Орж ирээ зөгссөн байх. Дундуур л барьж байгаа харахад зөгссөн байх. Дөрвөн өрхөн хэдийн давааны өр байт. Админ дараад их байсан та харин. Энэ жири ми бол хөвдөг үүдэг. Бүх өргөндөл. Юу нэр ороод ирсэн байт юм байна тий. Тэр ногоон овцоо ороод зөгсчихвөрл
чинь хэдийн даваанаас хэдий тэд төвөрлж авд юм уу эсвэл даваамаа уу гэхгүй яаж авд юм бэ? Яг янз бүр. Тийм. Энд дээр ингээд өөрөө бол юу асуугаад өгсөн юм бэ? Саяны цагаан сарын шинжилгээ яг аавна гэж зарлаад гэдэг шиг юм уу нэг тийм юу гарсан шүү дээ. Тийм. Тэгээ энэ чинь бол бид хэд мэдээж юу гэж зарлах вэ? Энэ сошиал гэдэг зүйлэр чинь бол одоо хүн ингээд янз янзын өөрийнхөө таамагыг дэвшүүл. Ирэхтэй. Ирэхтэй. Аа тэр таамаг энэ допингийн асуудал дээр бас өгчүүдэл бай, бүх сонирхс буруу мэдээлэл болж очино. Зарлаад авлаа гэж яаж. Сэтгүүлчнэр ганц нэг бүх мөх одоо яг сэтгүүлчнэр л да. Тэр бол ихгүй шүү дээ. А сэтгүүлчд юм уу сайтууд шинжилгээ авах нэ гэдгийг яагаад мэдвэ гэдэг асуудал бас байгаад байна. Шинжилгээ авах нэ гэдэг ингээд авах нэ гэж зарласан тохиол байгуул юу? Биш ээ. Сэтгүүлчд одоо ингээд сайтууд төрүүлээ гаргачихжээ шүү дээ. Энд тэгсэн тохиол байгуул юу? Энд цагаан сарын өмнө. Цагаан сарын өмнө. Цагаан сараар авнаа гэж зарлчихлаа. Зарлцаа. Сайт зарлчихгүй. Аль сайт зарлалаа? Тий, энэ дэр тий. Энд дэр бид нар бас допингийн эсрэг байгууллагад хэлж байгаа. Бүгчүүдээс ингээд шинжилгээ явцсан шинжилгээ цагаан сараар 2 сар 3 сар 4 сар гэдэг ингээд шинжилгээ аавна гэж байгаа. Тэгэхэд одоо та хэд яагаад энэ танаа байгуулгуул мэдчихэйн аа энийг. Тэнгүүт нөгөө байгууллагаас бодит үннийг бас хэлж байгаа юм л да. Манайх битүүний өдрийн барилдааны маргааш амралтын өдрөө, нөгөө өдөр нь амралтын өдрөө, 2-3 өдөр дараасаа амралтын өдөр явуулахынхаа тулд хоёр байгууллагаас зөвшөөрөл авдаг. Энийг бас ойлгож үзээрэй гэд. Энийг бол би бас аргагүй байдал юм байна гэж бод. Хоёр байгууллага юу? Эрүүл мэндийн яамны нэг хилцээс авна. Нөгөөх нь ийм эмнэлгийн хэрэгслийн нэг агентлаг үлээд ийм хоёр газраас шинжилгээ гээ Солонгос руу одоо явуулна гэдэг захиалга өгдөг юм бэл. Тэгэхээр ганцхан энийг үндэсний бүхэн холбооны хин нэг ажилтан эсвэл допинг эсрэг байгуулгын нэг ажилтан за 5 хоногийн дараах барилдаанаас шинжилгээ авах гэж байна гэж зарласан гэж бас бодож болохгүй юм бэл. Тэнд чи хоёр байгууллага дамжиж байгаа. Тэндээс зөвшөөрлийг өгж байгаа хүмүүс бас ийм яриа гаргасан болов уу гэж ингэж бодож байна. Одоо ингээд за допингтой холбоотой энэ асуудлууд нь ингээд шийдэгдээд сайн үр дүнгууд гараа явж байгаа. Одоо бүр шинжилгээнийх нь давтамж нь нэмэгдэх юм байна. Дээр нь допингийнхаа хариуг зарладаг талын үйл ажиллагааг хууль журмынх нь дагуу холбоос хэрэгжүүлээд явах юм байна. А допингийн эсрэг үндэсний төвтэй холбоотой дээр мэдээлэл дарддаг эсэх асуудлыг хардталтай босдгүйч бидний хийх ажил байна. А дээр нь хуулинд ямар хүү байдлаар оруулж өгөх үү, допингийн эсрэг үндэсний төвийг яаж ажиллуулах үү, дотоод өрмөн юм зинзэмийн судлагын бидний ажил байна. Ингээд юм ерөөхдөө бас дээшлэх зүг рүү явж байна гэж. Хэрвээ ингээд маргаанууд допингтой холбоотой, дүрмтэй холбоотой маргаанууд байх юм бол үзэгч буурна гэдэг ойлголт бол миний хувьд бол байхгүй гэж ойлгоод байгаа юм. Одоо нэг үзэлтийн тухай яриад нь шүү дээ. Хангаруу энэ дэр юу гэж бодож байна? Үзэгчд яг буураад байна юм. Үзэгчийн доо би бол хайрцан өгсөж байгаа шүү дээ. Эсрэг эрэг хүмүүс одоо уцнаасаа гар үзэж байна. Аа телевизээр үзэж байна. Хураагаад үзэж байна. Тийм биз. Аа магадгүй тэр нь ажилдаа байсан бол гэрээсээ бас үзэж болж шүү дээ. Маа тийм биш. Ер нь ингээд нэг үзэлт буурч ингээд исэн чинь бүхэн өргөнд нэг олон хүнтэй байхыг харж дүгнээд исэн чинь одоос нь лайв ддэг болох юм. Маш их үзэж. Уцаар үздэг болчихсон тий. Аа бүхэн өргөж гисэн одоо сүүлийн ингээд барилтанууд бие барилтж байгаа. Энэ дүүрэн шахал үзэж шүү дээ. Маш их үзэж байгаа. Тэрээс үзэлт буураад байгаа юм байхгүй. Үзэлт өрөөсөө буураагүй гэж бодож байгаа. Тэр бол бүгд сошиалтай холбоостой. Аа бүхэн өргөж гисэн одоо ер нь энэ жил бол ялангуяа бүр харьцангуй дүүр үзэж байгаа. Тэгээ үйлчлэлтийн хувьд нэг санал хэлээ. Аа энэ холбооны ажил ус аваад ингээд телевиз телевизэс бичлгүүдийг аваад үзэж ирсэн. За бидний миний үед би бол нэг 10 цөөн жил өрлөсөн багхгүй. Тэгээ тэр үеийнхээ юг харахад бас л идэвхтэй бүх өргөнд ирж үзэж байгаа хүмүүс нэг 5-6 зуун хүн байдаг байсан юм билээ. Зарим жилийн бас цагаан сар өөрөөхөө барилж байгаа үеүүд их ингээд нэг хоёрын даваа харахад бол өмнөх өдөр болдог шүү дээ. Бас л энэ хэмжиндэл ингээд байсан. Одоо бол нөхцөл байдал бол жоохон өөр байгаад байна шүү дээ. Зааланд очиж үзэхэд нэгдүгээрт нь цамын төвжрэл гэж нэг асуудал байна. Зогсоолын асуудал ганц бүхэн өргөө биш, улс хоттой яриа. Телевизийн энэ дүрс бүчлэгийг сайжирсан байна. Гэрээс очиж зааланд үзснээс одоо илүү тав тухтай гэж мэдчихэ. За тэгээ хамгийн гол одоо бодит баримт гэх юм уу, бодит одоо судалгаа сая гарсан. Сагсан бөмбөгийн спортыг олон хүүхд залуучууд маань ингээ үздэг, бид нар бүгдээрээ л үзээ явдаг. SBS телевизийн лайв аар бол 10,100, 10,000
9,000 гэж лий байт юм бил. А сая оргил рекордыг бол 2 сард байна уу тогтоосон шүү дээ. Энэ дээр бол манай Арангай аймаг, Ховд аймгийн бүх юм барил та 26,100 хүн үтсэн. Тэгэхээр энэ одоо нөгөө үзэгчийг алдах гэдэг ойлголтыг бас таллаас нь бас харж үзмээр юм шиг. А үнэхээр ингээд бүхний нэр хүнд унах зүйлүүд бас гардаг байхгүй ч. Тэгээд унж байгаа тохиолдолд бол буурч байгааг бол үүсэхгүй. А дээшилж байгаа зүйлүүд бол ингээд бас байгаад байгаа. Залуу сайхан хүчтнүүд бие бэлтэр сайтай, бунгурц барилдаантай, шудраг үнэн. Тэгээд энд open 20-той зүйлээс ингээд ангид болоод ирэхлээр эдний дэмжигчнэр ингээд үеийн залуучууд хүүхдүүд нь гараад ирдэг юм. Мэдээж одоо үе үеэрээ монгол хүмүүс бүхөө үзнэ. Үнэн ч хүмүүс нь бол бүх үе бүх цаг үеийн бүх зүйлээ ингээд үздэг. Тэгэхээр энэ монгол хүмүүсийн зүрх сэтгэлд байдаг зүйл учраас бид нар энийг бол дордуулж ёсгүй. Холбооны зүгээс, бүх зүйлийн зүгээс, бүр одоо жагдгийн багийнхны зүгээс гэсэн энэ дээр анхаарч ажилнаа гэж бодож байна. Таны хэлдэг төрүүний хэлдэг шиг маш их хийх ажлууд бол тулаад байж байгаа. Өнгөрсөн жилийн наадмыг харахад төсөл залуу бүхэн багтахгүй 260 үлүүд алан бүх хасагчил шүү дээ. Тэг зэрэг энэ төр орж нөхөдөг гэсэн чинь. Тэгэхээр залуучууд бол асар их бүх сонирхч ингэж байгаа байхгүй. Тийм бид нар чинь одоо нөгөө цөөхөн залуу их оруулсан шүү дээ. За бүхийг сурталчлах үүднээс бол ингээд таныг оруулсан олон жил яригдсан учраас гадаад хөчүүдийг залуу хөчүүдийг оруулсан. Эндээс ингээд дүгнэн үсэх юм бол үндэсний үхий барилдааны дүрэн бол юм зайлшгүй шаардлагууд байдаг. Тэрэн дээр ингээд хийсэн энэ дэр хин нэг одоо бүх саналаа өгөөд юм уу хин нэг бүх давуу байдал олгохоор одоо дүрм гаргасан гэдэг зүйл нь одоо ямар ч одоо үндэслэхүү гэдгийг бас таныг ойлголоо гэж ингэж дүгэн зүтж байна. А бүхэн барилдааныг засаж залруулаад явах нь бол бид бүгдийн асуудал, бүхий бүхийн одоо хамт олны асуудал. Бид нэр энэ дээр бол ингээ хичээж ажиллана. Нэг удаагийн дүрмээр юм уу, нэг удаагийн ярилцлагаар ингээд бүх зүйл төгс болчихгүй. Зөндөө олон одоо хийх асуудлууд байгаа гэж бодож байна. Ирсэн зочдыг гараа хоосон явуулдаггүй Монгол ардын их ёсон буй Апудэри үндэсний мандлын үлдэр бүтээгтүүнийхээ дээжийг баярлалаа гартуулж байгаа. За манай нэвтрүүлгийн ивент тэгч одоо бид нар энэ ивент тэгчдийн буянд л одоо ингэ дураараа ашиг нэвтрүүлэг гэдэг транскапитал багсан байгуулсан 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Ингээ гарын мөлийг дамжуулж байгаа шүү. За ингээ бүгдний сайхан гартуулна. За ажиллаа нэг нэгээр сайхан авчих. За баярлалаа. Энэ сүүний хашилгүй хүмүүс зориулаад хашилтай хүмүүс зориулаад лактосгүй юм суу гаргасан. За. Өглөө бүр нэвтрүүлээ. За тэгээд та бүхдийн ажилд амжилт хүсье. Тэгээд хамгийн өөртөө ч сайн мэдгүйгээр бид нар өөрсдөө бол асар их хариуцлагатай ажлыг асар их хариуцлагатай зүйлийг тээж өгч байгаа хүмүүс учраас дор бүрнээ энэ бүхнийг өхнөсрлж тий ирээдүйн хоочихоо сайн сайн хан ирээдүй бодож бас одооноос жижиг гэлтгүй ажлуудаа хурцтайгаар нь болоод явах юм бүрэг даалгавар өтерт байгаа. Тэгээд толгойд амжилт хүсье. Аврагдаа амжилт хүсье. Дижинд нас амжилтууд хүсье. Аврагдаа бас амжилт хүсье. Начиндаа бас амжилт хүсье. Цагаа их үлээ даврах цолон төрөх болтойг. За ингээд нэвтрүүлэг төлц ирсэн баярлалаа. Тэгээд эрх наадмаар уулзцгаая гэж. За. Та баярлалаа зөвчтэй улаан бол ярилцлага өндөрлөө.